さあ、サメさんの Happy Saturday! 학사 өдрийн мэндийг хүргэцгээе. За, хүмүүс орж ирж байна уу? Харъя. За, өнөөдөрх лайвыг эхлэхэд бэлэн болоод байна. Одоо 12 цаг болж байна. А, сайн байна уу? Болроо. За, хагас өдөр болгоны 12 цагаас багш нь та бүхэндээ сүнсний хөгжил буюу амьдрах ухаан, амьдралын арга зүй, сэтгэл хөдлөлөө хэрхэн удирдах вэ? Зэрэг сүнсний хөгжлийн талаар яриа хийж ахаар болсон байгаа. Тэгээд сайн байна уу, Амар? Hi, happy Saturday. Happy, happy Saturday. Сайн байна уу, Шовдор Самбо? Сайн байна уу, Лувсан Цэрэн? Тэгээд хагас өдөр болгон сүнсний хөгжлийн талаар яриа ихэр болсон маа тий. Тэгээд энэ удаа 3 дахь лайв маань явж байна. Тэгээд өнөөдрийн сэдэв сүнсний сэрэлт буюу ухамсарын сэрэлт гэж юу вэ? Та яагаад сэтгэл гутрал айцд ордог вэ? Мөн сэтгэл гутрал айцаас хэрхэн гарах вэ гэдэг яриа өнөөдөр хийнэ. Сайн уу, мигмар баяр? А, за, баярлаа. Бүгдийг нь үтсэн шүү гэж юм те. Баярлаа. За, жохон хүлээгдэхийг дахиад хэдэн хүмүүс орж ирэх нү, тэгээд яриагаа эхлэе те. Тэгээд энэ өнөөдрийн сэдэв бол маш чухал сэдэв. Яагаад гэвэл маш олон хүмүүс сүнсний сэрэлт болдог, ухамсарын сэрэлт болдог. Тэгсэн мөрчлөнгөөсөө яг өөртөө юу тохиолдоод байгааг ерөөсөө мэддэггүй. Тийм учраас маш их сэтгэл гутралд ордог. Сүнсний сэрэлт маань өөрөө сэтгэл гутрал, айц зэрэг процесс явагддаг. Учир нь гэвэл бид нар эгого дарах, одоо эго маань үхэж байгаа учраас одоо таны амьдрал ингээд үхэж байгаа юм шиг юм сэтгэл төрснөөс болж хүмүүс сэтгэл гутрал айцд орж ингээд аюу хэцүү байдалд ордог. Тэгээд яг энэ яагаад энэ хэцүү байдалд ороод байгаа учрыг мэдэхгүйгээр одоо сэтгцийн өвчин ч юм уу те тийм сэтгцийн өвчтэй гэсэн одоо тодорхойлолт эмнэлгүүдээс аваад ингээд өөртөө хэрэггүй ийм тариа хэрэглээд өөртөө хэрэггүй тийм тайтл зүүгээд те би сэтгцийн өвчтэй юм байна гэсэн одоо ийм байдалтай хүмүүс маш их амьдарч байгаа. Ийм байдал би өөрөө орж исэн учраас энэ талаар маш их судалгаа хийсэн. Тэгээд дээрэс нь би хизээ нэгэн цагт сэтгэл гутрал энэ хэцүү байдлаасаа гарах юм бол би хүмүүст яагаад бид нар энэ сэтгэл гутралд ингэж орчдгийм бэ те. Та өвчтэй хүн биш шүү. Та өөртөө тусалж чадна шүү. Энэ нэг юм процесс явагдаад байгаа юм шүү гэдгийг би хүмүүст хэлэндэ гэж би бодож исэн. Тэгээд өнөөдөр миний хүсэл биелж гин. Би та бүхэндээ энэ талаар хуваалцах гэж байгаадаа маш их баяртай байна. Яг үл энэ талаар би үнэхээр хуваалцах юмсан гэж бодож исэн. Тийм учраас та болон таны эргэн тойронд сэтгэл гутралтай, айцтай, сэтгэл зүүн одоо янз бүрийн асуудалтай хүмүүс байгаа бол энэ лайвыг шеэрлээрэй. Мөн миний энэ лайваар ярьсан зүйлүүдийг тухайн хүмүүст дуулгаж тэр хүмүүст туслаарай гэж би та бүхнээс аминчлангуйя. Учир нь гэх юм бол та яагаад байгаагаа мэдхийн бол тэрнээс гарах гарц нь маш амархан байдаг юм. Тийм учраас яагаад гэдгийг мэдэх нь маш чухал юм аа. За, одоо ингэж эхлэе да. 12 тав болсон байна. Тэгээд хоцож орж байгаа хүмүүс нь нөхөөд үзэх бах тий. За, сүнсний сэрэлт буюу ухамсарын сэрэлт гэж юу нь яг юу юм бэ тий? За, энэ талаар яри. Энэ асуудал бол Монголд ерөөсөө яригдчих байгаагүй. Магадгүй одоо юм олон нийтээр бол яригдчих байгаагүй ах. Магадгүй мэддэг хүмүүс хоорондоо ярилцаж те яригдчих байсан бах. За, энэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг таны сүнсэн бие, таны мөн чанар сэрхийг хэлж байгаа.
таны сүнсэн бие, таны мөн чанар сэрснээр таны хутал итгэл үнэмшил буюу эго таныг би гэсэн үзэл, би энэ нийгэмд амьдардаг, би сайн аав, би сайн ээж, би сайн иргэн гэсэн итгэл үнэмшилтэй нурдаг. Учир нь гэвэл таны сүнс сэрснээр таны амьдралын зам мөр, таны одоо амьдарч байгаа зам мөрөөс шал өөр юм байна гэдгийг та мэдэрдэг. Гэвч сүнс сэрэхээр та төрснөөсөө ахуулаад эгогоороо удирдуулж амьдарсан учраас эгоны үхэл ирэхэд та айж эхэлдэг. Учир нь хүн мэдхгүй зүйлээсээ айдаг. Та өөртөө юу тохиолдоод байгааг мэдхгүй, таны ирээдүйд танд юу хүлээж байгааг мэдхгүй. Учир нь таны итгэл үнэмшил байхаа болцсон. Тийм учраас сэтгэл хотрол айдсд ордог. Энэ процесс маш хүнд процесс. Энэ процессыг давж туулна гэдэг бол өөрөө маш том одоо сорилт гэсэн үг байхгүй. Таны амьдралд ирж байгаа маш том сорилт. Та энэ сорилтыг даваад гарчих юм бол харин та маш амжилттай, маш аз жаргалтай. Өөрийн сүнсний хөгжлийн замаараа сүнсний хөгжлөө хөгжүүлээд сайхан амьдрнаа гэсэн үг. Тэгэхээр яах нь вэ? Бороо орсны дараа тэнгэр цэлмдэх шиг сүнсний сэрэлтийн дараа таны амьдрал гайхамшигтайгаар өөрчлөгдөх нь вэ. Тийм учраас ийм асуудалд орсон байгаа хүмүүс there's a hope те тэнд итгэл найдвар байгаа шүү гэдгийг битгий мартаарай. За энийг маш энгийнээр тайлбарлая л да. Энгийнээр тайлбарлахын тулд багш нь өөрийнхөө амьдрал дээр жишээ аваад тайлбарлачий. Ямар нэгэн одоо амьдрал дээр жишээ авч тайлбарлах юм бол хүнд илүү ойлгогддог тийм. За жишээ багш нь өөрийгөө би болор туя. Би Монгол орнд төрсөн. Би Америкийн нэгдсэн улс руу 15 настайдаа явсан. Би айлын одоо сайн охин байх ёстой. Би айлын сайн ихч, сайн дүү, би сайн ээж, сайн ихнэр тий. Би бүх талаараа сайн, би нийгэмдээ хариуцлагатай эмэгтэй гэдэг одоо итгэл үнэмшилтэйгээр би амьдардаг байсан. Миний хийж байгаа бүх зүйл миний одоо амьдарж байгаа их орон, миний Монгол оронд ямарваа нэгэн байдлаар үр өгөөж, ашиг тусаа өгч байгаа гэж би бодож ажиллаж амьдардаг байсан. Тий. Гэтэл нэгэн сайхан нартай өдөр миний бодож исэн амьдрал миний амьдрал биш юм шиг санагдсан. Би хин юм бэ? Би яагаад ингэж амьдраад байгаа юм бэ? Надад үнэхээр ийм их мөнгө хэрэгтэй юм уу? Надад ийм их нэр хүнд хэрэгтэй юм уу? Би үнэхээр надад ийм материалын зүйл ингээл болоо юу те амьдрал? Амьдрал ингээл дуусаа юу? Би зөвхөн ийм юмний төлөө би зөвхөн байшин авах гэж би зөвхөн хоол идэх гэж би энд амьдарч байгаа юм уу гэсэн бодол миний толгойд орж ирсэн. Тэгээ би тэр өдөр ээжлээ уцуудаад ээжээ хүний амьдрал мөнгө хэрэггүй юм байна. Хүний амьдралын зорилго материалын зүйл биш юм байна гэж хэлжсэн. Тэр өдрөөс хойшогоо бүх юм утгагүй санагдчих гисэн. Миний хийж байгаа ажил, миний иргэн тойронд байгаа найз нөхөрлөл хүмүүс, миний таньдаг хүмүүс, миний орчин, миний амьдралын хев маяг бүх юм хутлаа санагдсан. Би биш юм шиг. Би зүгээр хүний амьдралаар амьдарч исэн юм шиг надад санагдсан. Тэгээд энэ хэрвээ миний амьдрал биш, би хэрвээ болор туя биш юм бол би хин юм бэ? Би яаж амьдрах хэвтэй юм бэ? Тэ? Энэ бодлууд намайг айдас оруулсан. Би юунд ч итгэж үнэмшиж чадхаа болцсон биз. Би өөртөө итгэж чадахгүй байгаа хүн яаж босд зүйлд итгэх вэ? Тийм биз дээ, тий? Тэгээ би айж эхэлсэн.
би өөрийгөө ямар чадваргүй хүн болсон байна гэж бодсон. Би маш их айдаст орсон тэр үед. Миний би өвцөн, маш хүн дээр өвцөн. Би орноосоо босож чадхаа болтлоо өвцөн. Орноосоо босоод нүрээ угаан, шүдээ угаан гэдэг бол миний хувьд маш том duty үүрэг байсан тэр үед. Тэгэхээр тийм хүн яаж ажил хийгээд нийгэмд оролцоод явах вэ tie? Тийм байдалтай байгаа хүн орноосоо босоод шүдээ угаахад маш том ажил хийж байгаа юм шиг санагддаг байсан. Би хизээч ааж агалтай байгаагүй юм шиг, би хизээч сайхан амьдарч байгаагүй юм шиг, би яг дотроо гудамжинд хардаг гуулагчингийнхаа дүрд хувирсан байсан. Би гарахаараа хүмүүсээс ичдэг байсан. Би хүний царай харахаараа ичдэг байсан. Өөрөөсөө би ичдэг байсан. Яагаад гэвэл миний дотор байсан итгэл үнэмшил үхсэн. Би нэг юм хоосон орон зайд орсон. Би хинч биш болсон байсан. Хинч биш. Тэр тунд маш их юм тохиолдно, үл ойлголцоо тохиолдно, тийм найз нөхөд таныг ойлгохгүй. Гэр бүлийнхэн тань ойлгохгүй. Яагаад байгаа юм бэ, тийм? Бүх юм сайхан байхад болроо чи яагаад ингэж байгаа юм бэ гэд миний иргэн тойрны хүмүүс бүгдээрээ гайхажсэн. Би өөрөө гайхаж байгаа, тийм. Тэгээд сэтгэл готрлын сэтгэл зүйчдэр очиж байсан, тийм сэтгэл готрлын юм ууж байсан, айцын эсрэг юм ууж байсан. Маш олон юм хийж үтсэн л дээ, маш олон юм хийж үтсэн. Ясгал хийх гэж үтсэн. Энэ байдлаас гарах гэж би хичээсэн. Гэвч чадахгүй байсан. Яг үнэнгээсээ чадахгүйсэн. Хүмүүс за яах вэ болроо. Чи жоохон байжаа зүгээр альцсан доо. Бүх юм зүгээр олно гэж хэлж байгаа мөртлөнгөөсөө надад тэр нь ихтгэл өнөмшил өгөөгүй. Бүх юм зүгээр болохгүй гэдгийг би мэдчихсэн яг тэр үедээ. Яагаад гэвэл миний дотор хоосон байсан. Учир нь эгоны үхэлд явагдчихсэн учир миний нөгөө бодчихсон, насаараа бодож амьдэрчсэн амьдрал маань миний өмнө унтсан учраас би нөгөө шин ирж байгаас хүнсний сэрэлтийн амьдралыг би мэдэхгүй учир би айсан байхгүй юу? Тэгээд нэг мэдсэн би сэтгцэн өвчтэй хүн болж хувирсан тийм намайг сэтгэл готролтой айдсрах өвчин айдсрах өвчин болон сэтгэл готролтой гэсэн онш тогтоогод намайг надад сэтгэл готролын эсрэг юм айц эсрэг юм өгч одоо эмчилж исэн. Гэхдээ би маш сайн эмч нэртэй тааралдаж исэн тэр үедээ үнэхээр надад туслахыг шин сэтгэлээсээ хүмүүс хүсэж исэн. Гэвч яг миний асуудал нь би сэтгцийн өвчтэй хүн дээр биш. Яг миний асуудал нь надад сүнсний сэрэлт болж исэн. Би тэрийг мдээгүй. Маш олон жил би тэгж байсан. Маш олон жил маш хэцүү байдалтай байсан. Гэрээсээ гарч чадахгүй, хүний царай харж чадахгүй, гим хийцэн юм шиг тий. Маш олон хүмүүсийн итгэлийг би алдсан тэр үедээ. Тэр хүүд хийжсэн ажлын маань хамт ажиллажсэн хүмүүс надад ихтгэл өнөмшл алдсан. Учир нь би ажиллая гэж чадхаа болсон. Гаднаас нь харахад зүг зүгээр ив ирүүл харагдаж байгаа хүн те яхаараа ажиллая гэж чаддгүй юм гэсэн сэтгэл төрн. Надад ч төрн те. Би хэрвээ надад тохиолдог байсан бол миний одоо хамт ажилладаг хин нэгэн зүг зүгээр байж би ажиллая гэж чадахгүй байна гэх юм бол надад ч гэсэн юм яагаад ингэж байгаа юм бол би ч гэсэн ойлгохгүй штеп. Үл ойлгосууд маш их гарч исэн. Ажлын хүмүүсийн дунд, гэр бүлийн хүмүүсийн дунд, найз нөхдийн дунд маш их үл ойлголцол гарч ирсэн. Энэ үе бол миний амьдралын хамгийн low point гэдэг шиг бүр хамгийн газар нөгөө газараар хамраараа газар яа гэдэг лээ. Хамгийн тийм доод төвшөнд яг миний амьдралд бүр ингээд газар нуран унсан үе байсан байхгүй юу? За тэгээд өөрөө сэтгэл готролтой сэтгцэн өвчтэй хүн юм байна гэж бүр сэтгэлээр унсан. Тэрэндээ би итгээгүй. Би яагаад ийм байдалд орчихоо? Надад яагаад ийм тохиолдов? Яагаад би гэж би хохрохчийн зүгээс маш их асуудаг байсан. Яагаад би? Why me? Тэ? Би ямар буруу юм хийсэн бэ? Бурхан тий? Бурхантай хүртэл ярьдаг байсан.
Би юу буруу хийгээ та намайг өнөөдөр ингэж гисгэн цээрдүүлж байгаа юм бэ? За тэгээд их сонирхолтой юм болсон л доо. Инээс ингэж явж явах хоорондоо маш их имлэг домлогоор явсан. Америк явж имлэгт үзүүлсэн, Монголд үзүүлсэн, Австрал явсан, тий. Яваагүй газар байхгүй. Имлэг домлог бөө үзмэрч тий. Маш олон тийм нөгөө газуудаар явсан. Юу ч надад үүчлээгүй. Яг үнэнгээс юу ч үүчлээгүй. Тэгээд тухайн үедээ гайгүй болол тэгэл буцаал одоо шинж тэмдэг айц сэтгэл хатрал маань буцаад илрээдсэн. Тэгээд яг хөө амар айц сэтгэл хатралд орохоор орноосо буцтгаа болчдаг. Тэгээд яг тэр үедээ нөгөө сэтгэл хатрал айцын тайвшруулах юм уухаар арай дээр болдог гэсэн. Тэгээд яг тэр үедээ би тайвшруулах юм уудаг байсан. Тэгээд заримдаа нөгөө айцтай болохоор нөгөө ингээд юу өгдөг байгааг нь мэдэхгүй ингээд зүрх хаах гээд байгаа юм шиг яг би ингээд өөх гээд байгаа юм шиг санагддаг байсан. Имлэг дээр очиод үзүүлэхээр чи зүйв ирүүлэн. Гэтэл надад ямар нэг юм болохгүй байгааг би мэдээд байгаа хгүй. Би ирүүл биш вэ? Эсвэл надад ямар нэг юм болохгүй байна аа. Миний аимсгаад авах гэсад би боох гээд өөх гээд байна гэхэд эмч өгдөг чиив ирүүл хүн биш үү? Гэж хэлж исэн. За тэгээд нилээн олон жил ингэж зовсны эцэст би маш олон найзуудаа энэ процесс донд алдсан. Би маш олон одоо үргэж нөхөрлж байсан найзуудаа алдсан. Дээрээс нь одоо намайг хүрээлж байсан ингэж одоо нийгмээс ингэж тасарцсан гэж хэлж бол болно тий. Тэгээд яг гав ганцаараа ингэ байсан. Өөрийгөө олох гэж тий. Өөртөө туслах гэж хичээсэн. Гэвч би чадахгүй байсан. Яг үнэнээс чадахгүй байсан. Тэгэл зарим хүмүүсээ энэ одооны хүүхдүүд ингээд сэтгэл хөдлөл мутрал гэж сонь сонь юм яриад байгаа юм. Тэ юундаа гутардын идэх хоол байна, өмсөх юу лээ? Өмсөх хуц байна. Амьдрах байр байна, хийх ажил байна, өгснээ гутардын ингээд тэ. Наваа тэгжсэн зөндөө зэмлжсэн. Ойлгоогүй. Юу болоод байгааг. Би тэр хүмүүсийг ч зэмлэхгүй учраас тэр хүмүүс угаасаа мэдхгүй юм чинь яаж ойлгох юм тийм үстэй. Яг надад юу болоод байгааг мэдхгүй юм чинь. Тэгээд би маш их нөгөө яах уу гэдэг одоо талаар судалж үзсэн л тийм маш олон газар очиод болохгүй байсан учраас би ямар ч хэсэн өөртөө туслахгүй бол би ингэж ийм байдлаар удаан амьдарч чадахгүй байна гэдгийг би мэдсэн. Ийм сэтгэл хөдлөлтэй айцтай би удаан амьдрахыг хүсээгүй. Тийм учраас надад өөртөө туслахаас өөр гарц байгаагүй. Тийм учраас би өөртөө туслах аргуудыг хайж эхэлсэн. Тэгээд spiritual awakening буюу сүнсний сэрэлт, ухамсарын сэрэлт гэдэг томьёолыг би олж мэдсэн. Энэ гадаад орнууд маш их байдаг. Манай Монгол оронд яригддаггүй. Одоо Европын орнууд болон Америкийн орнууд тий эднэрт бол энэ сүнсний сэрэлтийн талаар маш их яригддаг. Маш олон гэгэрсэн багш нар байдаг. Бүгд ийм сүнсний сэрэлтээр явсан хүмүүс байдаг. Сүнсний сэрэлтээр явж байж одоо өөрийн дотоод мөн чанараа нээсэн, өөрийн хүчинд төрсэн хүмүүс маш их байдаг. Тэгээд яг энэ өөртөө тохиолдсон зүйл нь яг энэ сэтгэл хатрал айцаа мөн олон нийтэд нээлттэй хуваалцдаг. Хэрхэн дуулж гарсан тухайгаа хуваалцдаг. За, тэгээд spiritual awakening буюу сүнсний сэрэлт нь одоо энэ дотоод процесстэй явагддаг үе шатлалтай. Хүнд тохио хинт ч тохиолж болно. Энэ дээр бол таны нас, хүйс, тэ, мэрэгжил, таны баян ядуу, тэ, ямар ч хамаа байхгүй. Хинт ч энэ сүнсний сэрэлт тохиолж болно. Аль ч насанд мөн. Тэгээд энэ сүнсний сэрэлт нь нэг хүн тохиолдохдоо тухайн хүний эгоны төвшнөөс болоод одоо зарим хүмүүс маш өндөр эготой байдаг шүү дээ, маш өөртөө итгэлтэй, амбицтай, тэ. Би бүх юм хийн, би бүх юм хийх чадвартай гэсэн ийм амбицтай одоо өндөр тэр өндөр эго гэдэг багхгүй өөртөө бүрэн итгэцсэн тийм эготой хүнд маш удаан үргэлжлэнэ. Одоо 1-7 жил гэдэг багхгүй. Эгоныхоо хэмжээ шалтгаалаад эгон баг хүмүүсээ болохоор зарим нь 1 жил мэл болоод зүгээр болчдаг тий. Буцаад хэвийн байдалд ордог. За тэгэхээр 1-7 жил үргэлжлэх байх нь байна. Миний хол 4 жил үргэлжилсэн. Би 4 жил яг сэтгэл хөдлөл депресс, цэвэр сэтгэл хөдлөл депресс дотор би 4 жил амьдарсан.
За тэгээд энийг юу гэж хэлдэг вэ гэхээр зэрэг энэ сэтгэл хөдлөл депрессэн Dark Night of the Soul буюу сүнсний хар шөнө гэж одоо нэрлсэн байгаа. Энийг Carl Jung буюу одоо нөгөө Швейцарын нөгөө psychiatrist сэтгэл одоо сэтгэл зүйн одоо сэтгэл зүйн хүмүүсийн эмч гэж хэлж бол тээ. Энэ хүн нөгөө анх энэ томьёог бий болгосон Dark Night of the Soul гэдэг сүнсний хар шөнө гэдэг юм томьёолыг бий болгосон. Энэ юу гэсэн үг гэхээр зэрэг сүнс маань хар шөнөөр ингэж явж байна гэсэн үг тийм. Харанхуу байж нөгөө багш нь урд нь ажилд хэрэглэсэн гэрлийн мөн чанар бол харанхуу байж гэрэл асдаг тийм. Тэрэн шиг таны гэрэл асхаас өмнө та харанхуугаар явж байгаа гэсэн үг. Маш олон зүйлтэй тааралдана гэсэн үг тэр харанхуу дотор. Тэгээд энэ Dark Night of the Soul нь таны сэтгэл хөдлөл энэ сүнсний хар шөнөд та сэтгэл хөдлөл айдаст ордогоо гэсэн үг юм. Тэгэхээр энэ хугацаанд яг хөө та ийм уух хэрэгтэй бол ийм ууж болно, тайвшруулах юмнууд уух юм бол маш тань нөлөөтэй. Тэгтээ энийг бол зүгээр эдгэнэ гэж бол юм байхгүй. Учир нь чи өвчин биш байхгүй юу? Сэтгцийн өвчин гэдэг бол шал өөр асуудал. Сэтгцийн өвчтэй хүмүүс бол байдаг. Тэ? Тэр бол шал өөр асуудал байхгүй юу? Энэ сүнсний сэрэлтээс шал өөр. Тэгээд хоёр дахь үе шат байгаа. Хоёр дахь үе шат энэ hermit mode гэж хэлдэг. Hermit mode гэдэг нь та ингэж дотгошоогоо нөгөө еврейхийн нөгөө авгалдаа ингэж дотгошоогоо орчдөг ш. Тэрэн шиг та дотгошоогоо орно гэсэн үг. Дотгошоогоо орно гэхээрээ та гадаад нөгөө орчноос тасраад зөвхөн дотоод ертөнцтэйгөө харилцсан, зөвхөн дотоод ертөнцтэй амьдрна гэсэн үг. Тэрний юу гэхээр та өөрийгөө таньж мэдчихнэ гэсэн үг. Өөрийгөө ойлгож чинь гэсэн. Би чинь ийм хүн юм байна. Би чинь ийм сүнсэн би юм байна. Миний амьдралын дарма, энэ миний амьдралын зам мөр ийм байна гэдгээ та олж мэдэх үе тань бол энэ hermit mode гэхгүй юу? Одоо энэ дотгошоо ордог гэж хэлж болно. Ийм hermit mode гэдгийг одоо монголоор орчуулах юм бол юу гэж орчуулах юм? Ийм шэйл дотор ингээд одоо нэг юм дотор орцсон авгалтай л гэсэн үг байхгүй юу? Ер нь бол авгалтай тий. Тэгээд дараа нь тэр авгалдаа маань яах нь эврээхэ болно гэсдэг байна. Авгалдаа маань эврээхэ болоод илэвчээд аваад өстөж чи тээ. Тэгэхээр дараагийн үе шат нь эврээхэ болно гэсэн. Тэгэхээр та сүнсний сэрэлтэд аваад өөрийнхөө мөн чанарыг хүлээн зөвшөөрөөд тэгээд өөрийнхөө мөн чанараар амьдрах бусдын хүлээлтээр биш, бусдын одоо нийгмийн одоо хүлээлтээр биш те, та өөрийнхөө мөн чанараар амьдрах юм байна. Энэ талаар маш их олон ном сэтгүүлдэр маш их бичсэн байдаг. Ялангуяа англи хэл дээр маш их байдаг. Магадгүй зарим хүмүүс энэ талаар маш их уншсан те, мэддэг байгаа гэж би хэлсэн. Гэхдээ энийг ингэж олон нийтэд ингэж нэг ярьжсэн хүмүүс бол байхгүй. Би л яг сэтгэл хөдлөл байхдаа сонсоогүй. Тэгээд Монголд гадаад бол зөндөө байсан тий. Тэгээд би тэр үед spiritual coach буюу багшийнхын мэрэгжил одоо spiritual coach тий, сүнслэг нөгөө юу coach дасгалжуулагч, сүнслэг дасгалжуулагч. Тэгээд би сүнслэг дасгалжуулагч аваад тухайн үед тэр сүнслэг дасгалжуулагч маань Америкийн иргэн эмэгтэй байгаа. Өөрөө яг юм сүнсний сэрэлтээр мөн яваад тэгээд бусад хүмүүст юм сүнсний сэрэлтээсээ давж гарахт нь одоо зөвлөгөө өгч дасгалжуул өгдөг эгчийг би өөртөө аваад одоо өөрийнхөө дасгалжуулагчаараа аваад тэгээд энэ талаар маш их мэдлэг хоримтлуулж байсан юм аа. Тэгээд мөн энэ талаар маш их олон ном сонин сэтгүүл бас уншиж байсан. Тийм, тэгээд тийм байгаа шүү. Тэгээд hermit mode-осоо гараад ирэхээрээ та нисэж эхэлнэ гэсэн тийм. Тэгэхээр бид нар нисдэг бахан байна. Тэгэхээр санаа зовтолгүй. Одоо та хэрвээ ийм байдалд байгаа бол та санаа зовх зүйл байхгүй. Учир нь тань тохиолдох ёстой юм тохиолж байгаа. Тэгээд энэ сүнсний сэрэлт нь маш тийм таны амьдралд маш том өөрчлөлтийг авчирна. Тэгээд таны амьдралыг маш чухал үе байхгүй юу? Ганцхан энэ амьдралыг тань бус урд амьдралуудтай чинь, урд төрлүүдтэй чинь холбоотой, ирээдүйд чинь холбоотой байхгүй юу? Таны одоо энэ spiritual одоо энэ сүнсэн биений амьдралтай нь маш том revolution буюу юм өөрчлөлт бий болж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр тань маш гоё юм тохиолж байгаа учраас та энийг
гоёор хүлээж аваарай. Тэгээд яг тэр үедээ гоёор хүлээж авах хэцүүлтэй. Тэгэхээр намайг ингэ яхаар та сонссон учраас мэдэх байхгүй аа. Би зүгээр юм байна аа. Надад ийм сүнсний сэрэлт явагдаж байгаа юм байна гэж та ойлгох болно. Тэгээд сүнсний сэрэлт нь ямар үе тохиолддог вэ гэж аа. Тэг ямар хүмүүс тохиолддог? Яагаад зарим хүмүүс сүнсний сэрэлт болоо зарим хүмүүс нь сүнсний сэрэлт болохгүй юм бэ гэж та бодож иж магадгүй. Сүнсний сэрэлт болдог хүмүүс нь бол маш өндөр мэдрэхүйтэй. Урт төрлүүдтэй лам санвартан багш те эсвэл ангаагч нар ч юм уу те эсвэл бол бяцлагч нар те маш тийм буйны ажил хийдэг байсан буйн хураасан сүмсэн биенүүдийн сүмсэн бие нь одоо дараагийнхаа төрөлтөө ингэж сэрэлтийг авдаг байхгүй юу. Тэгэхээр та урд насандаа маш өндөр одоо нөгөө энергийн төвшний маш тийм сүнсний хөвгөлтөөр маш хөвгдсөн тийм сүнсэн бий учраас таньны сүнсний сэрэлт энэ насанд тань тохиолдж байгаа юм шүү. Тэгээд бүх хүн сүнсний сэрэлт тохиолдно. Бүх сүнсэн бий because би я учир нь юувэл бүх хүн сүнсэн бий учраас тэгтээ өөрсдийн гэсэн цаг хугацаанд тохиолдно. Биднээс нөгөө ярьдаг карма гэж байгаа тий. Кармагаараа явдаг байхгүй. Одоо та сайн үүлийг бүтээж байх юм бол таны сүнсний сэрэлт танд хурдан ирнэ гэсэн үг. Сүнсний сэрэлт нь ерөнхийдөө бол та өөрийгөө худал ихтгэл өнөмшил буюу би гэсэн эгоноос чөлөөлөхийг хэлж байгаа байхгүй. Чөлөөлөөд өөрийнхөө мөн чанартай дэлхийн ертөнцийн нэгдмэл нэг чанараа олж авахыг л хэлж байгаа байхгүй. Энийг гэгэрл гэж бас хэлдэг. Бүх зүйлээс хайрыг мэдрэх, бүх зүйлээс өөрийгөө харах, бүх зүйлд оршихыг л хэлж байгаа хэрэг байна. Одоо цаг дээр. Тэгэхээр энэ маань ийм өндөр сүнсний хөвчлөлтэй сүнсэн биенүүдэд тохиолдог байх нэ. Яванда одоо бүх хүмүүс тохиолдно. Гэхдээ өөрсдийн гэсэн цаг хугацаатай тохиолдно гэсэн үг. Та хэр их хэмжээгээр сайн үйлхийн, та хэр их хэмжээгээр хайрыг түгэн, тэр хэмжээгээрээ таны сүнсний хөвчл хөвчөж байдаг. Сүнсний хөвчл гэдэг нь ерөөсөөл энергэнгүй, нэгүүлсэнгүй хайрыг суралцах. Тэгэл болоо. Математик тоо бодох биш те, хийм физик судлах биш те. Юу судлах бах нь? Хайрыг. Нэгүүлсэнгүй хайрыг судлах нь биш те. Нэгүүлсэнгүй хайрыг та суралцсанараа сүнсний хөвчлөө дэвшүүлж өөрийн мөн чанар буюу ертөнцийн ухамсартайгаа нэгтгэх нь байна. Тийм үү? Энэ бол маш гайхамшигтай мэдрэмж. Амьдрал бол тэр чигээрээ гайхамшиг. Амьдралын гайхамшигийг мэдрэхийн тулд та яг одоо цагтаа байх хэрэгтэй. Өнгөрсөндөө санаа зовж болохгүй, ирээдүйдээ санаа зовж болохгүй. Сэтгэл готрол гэдэг нь өнгөрсөндөө санаа зовж байгаа хэлж байгаа юм. Өнгөрсөндөө харамсахыг би тэгдэггүй байж, би ингэдэггүй байж, би юу нэг ингэчдэг байж, энээс болоод би юу алдцсан байх шүү, би ингэчдэг байж ч юм уу те. Anxiety буюу айц гэдэг нь ирээдүйдээ санаа зовоод байгаа. Би ирээдүйдээ яах болоо, би ингэчих болоо, би ингэж өвдчих болоо, би ингэ хохирчих болоо, би үхчих болоо гэж айдаг те. Яг одоо цагтаа орших юм бол та яг одоо жинхэнэ амьдралыг мэдэрнэ. Яг одоогоо мэдэрнэ. Яг амьдрал гэж юу вэ гэдгийг та мэдрэх учиртай юм аа. За тэгээд тэгэхээр яах нь сүнсний сэрэлт хийж байгаа хүмүүс маш өндөр сүнсний хөвчлөлтэй хүмүүс байна нэ. Тэгэхээр үүнийхээ дараа та өөрийн гэсэн нөгөө зам мөрөөрөө явдаг ихэнх сүнсний сэрэлт хийсэн хүмүүс ангаагч нар болдог. Лам сандвартнууд болдог. Эсгүй бол өөрийнхөө гэгэрлийн замыг хөөгд одоо бадарчд хүртэл болдог тий. Дэлхий дээр маш олон юм хүмүүс байгаа штэ. Одоо бүгд л ингээл зарлал би гэгэрсэн би надад сүнсэн сэрэлт болоод би ингэсэн гэд ингээ яриад явахгүй штэ тэр хүмүүс ч. Өөрсдийн гэсэн замаараа явж байгаа хүмүүс байгаа штэ. Дармагаараа яг өөрсдөө хийх гэсэн юм аа энэ насны амьдралдаа би юу хийх вэ? Тэрийг аль хийж байгаа гэсэн үг байхгүй юу? Багш нь ч гэсэн мөн адилхан. Миний энэ насны надад хийх ёстой юм бол би хүмүүст одоо гайд хийх тий, одоо гэрлэн болох бамбар бариад энэ замаар яваа гэж замын чиглүүлэгч байхгүй юу? Багш нь чиглүүлэгч тий.
Тэгэхээр би өөрийнхөө энэ насандаа хийх ёстой ажлаа л одоо хийж байгаа юм шүү. Энэ бүхний хүлээн зөвшөөрөхөд маш хэцүү. Учир нь таны эго өөрийгөө нэг юмгээ ботцсон байгаа шүү дээ. Одоо жишээ нь би бизнес эмэгтэй ч юм уу, тэ би одоо юу гэж боддیں۔ Айлын эхнэр ч юмгээ ботсон байтал гинт таны сүнсэн бичиг сэрэнгүүтээ би ийм хийх ёстой гэдэг эхлэнгүүт та өөртөө эргэлзэж эхэлдэг байхгүй юу? Юу гэсэн үү? Би хизээч ийм хийж үзээгүй шүү дээ. Нөгөө дандаа хайрцаг дотор сэтгдэг болохоор нөгөө хайрцагнаас гарц гэхээр ингээд чадахгүй. Надад ч гэсэн тэгжсэн. Би энийг чадахгүйгээд өөртөө байгаа чадруудаа би хүлээж авахыг эсэргүүцээд байгаа юм. Тэгээ би тэнцсэн гэсэн үг байхгүй юу? Өөрөө өөртөө үгүй би ингэ ийм болохгүй гэд би багш болохгүй гэж тэнцсэн гэсэн үг байхгүй юу? Ер нь бол би бол бизнес вумен те би бизнес эмэгтэй би бизнес эмэгтэйгээр л амьдрамаар байна. Би ийм хиймээргүй байна. Би энерги эмчилгээ хиймээргүй байна. Би хүмүүс юм заамааргүй байна. Би зүгээр л болор туяа баймаар байна гэж би тэнцсэн байхгүй юу? Маш их тэнцсэн те. Тэр нь надад маш их тийм сэтгэл хатрал айцыг авчирсан байхгүй юу? Яагаад гэвэл сүнсэн бийтэй би яаж тэмцээд би бурхантай яаж тэмцээд би бурхныг дийлэхгүй шүү дээ. Хүн бол болгоны дотор бурхан оршиж байгаа гэж багш нь хэлсэн тийм. Бид бүгд өөрсдөө бурхад байхгүй юу? Тэгээ өөртөө тэмцээд авах үгүй гэж тэмцээд. Тэгэл нэг өдөр би бууж өгсөн. Би дэлхийн ертөнцийнхөө бууж өгсөн, би өөртөө бууж өгсөн. Бүгдийг би тавьсан. Би ингээд атгаж чанга атгаад зуураад исэн юм аа. Өөрөө хуучин амьдралыг би зуураад ш, би энд болортой явуулмаар гэнэ. Энийга тавьсан. Тэгээд би ярилцсан дэлхийн ертөнцийнхтэй. Та надад юу хийлгэмээр вэ? Бүх юмаа хийлэг. Миний биеийг ашиглаад та энд юу хиймээр байгаа бүх юм чинь би хий. Just take me, намайг ав те. Өөрөө өөртөө өөрийгөө тушаасан л да. Тэгж ирснээс хойш би гайхамшигтай хурдан идгсэн. Миний бүх сэтгэл хатрал айцсаас одоо болж надад тохиолж исэн миний махан биений өвчин зовлон те миний айдас сэтгэл хатрал бүх юм алга болсон. Маш хурдцтайгаар. Яг нэг өдөр бүг гэж алга болохгүй шүү дээ те хизээч тийм байхгүй нэг өдөр ингэ тийм бүх юм процесс цаг хугацаатай явагддаг. Гэхдээ маш хурдцтай. Би өөрөө өөргөө хүлэн зөвшөөрсөн тэр өдрөөс хойш миний идэгрэлт эхэлсэн гэж хэлж болно. Тийм учраас сүнсэн сэрэлтээс болж байгаа сэтгэл хатрал айцаас хэрхэн гарах вэ гэхээр surrender, хүлээн зөвшөөрөх. Тань тохиолж байгаа бүх юмыг хүлээн зөвшөөрөх. Иргэн тойронд болж байгаа бүх юмыг хүлээн зөвшөөрөх. Өөрийгөө хүлээн зөвшөөрөх. Тэр таныг эдгэн. Таны дотор хин ч байж болно шүү дээ. Магадгүй та шаман бөөч бийж болно шүү дээ. Хүлэн зөвшөөрөх таахгүй. Яагаад бол энэ таны зам, энэ бол та өөрөө. Хүлэн зөвшөөрснөөр та сэтгэл хатрал айцаас гарна. Хэрвээ та энийг хүлэн зөвшөөрч чадахгүй байвал та хизээс гарч чадахгүй. Магадгүй та эмнэлгийн аргаар эмнэлэг мэмлэх яваад те эмчлэг мэмчлэг хийлгээд бясгал мясглаар ингээ яваад ингэж яагаад өөрийгөө тайвшруулад ингээ нэг хэсэгтээ гайгүй болсон ч гэсэн та яг өөрийнхөө мөн чанарыг хүлэн зөвшөөрөөгүй яг өөрийнхөө хийх ёстой юм хийхгүй байх юм бол таны энэ байдал чинь ахаад сідэрдэг байхгүй юу? Та ахаад special awakening процессор явж эхэлдэг байхгүй юу? Одоо сүнсний сэрэлтийн үйл явц дахиад тань тохиолно. Энд чинь амьдрал ганц тохиолдод алга болдгоо байхгүй юу? Хэрвээ та энэ өөрийгөө сонсоод хүлээж авч чадахгүй бол та хичнээн идэгсэн би сэтгэл хатал айцаас гарцсан гэж бодож байгаа ч гэсэн хэдэн жилийн дараа буцаалт хэрэндээ орно. Буцаалт хэрэндээ орно. Яагаад гэвэл та өөрөө хийх ёстой юм а хийхгүй байгаа учраас. Тэгээ таны амьдрал яг там шиг байна. Яагаад бол та хийч биш. Яагаад бол та өөрөө биш байхгүй юу? Тэгэхээр та юу ч хийсэн амжилтыг ис олно гэсэн үг. Тийм учраас өөрийгөө сонсоод өөрөө хийх ёстой зүйлийг хийж хийснээр та сэтгэл хатрал айцаас гарах нэ. Өөрийгөө хүлэн зөвшөөрнө гэсэн үг тийм. Энэ юу ч байж болно тийм. Таны одоо нөгөө таныг өөр хүмүүс энэ за жишээ нь энэ од гэдэг хүн ийм байх ёстой гэсэн одоо хүлээлт байгаа ч бусад хүмүүсийн тэр хүлээлт зэрэг чинь шал өөр хүн гарч ирдэг байхгүй таны дотроос. Тэгээ хүлэн зөвшөөрөх аюу хэцүү шүү дээ. Бусад хүмүүс наа юу гэж бодох бол яана намайг ихтэй доош оршлоо гэж бодох байх та ч юм уу. Эсвэл яана намайг энэ одоо солиотой гэж бодох байх та ч юм уу гэд бодол төрүн шүү дээ. Надад ч гэсэн төржсэн. Тэгтээ
Бусдын бодол хамаагүй байхгүй юу? Учир нь гэвэл та өөрийнхөө амьдралаар л амьдарч байгаа. Таны амьдрал танд чухал. Тийм учраас та өөртөө туслах хэрэгтэй байхгүй. Ихэнх хүмүүс маш их хүмүүс туслах дуртай. Хүний төлөө амьдардаг шүү дээ. Яг үнэнгээсээ. Ээж аваахаа төлөө амьдардаг, хүүхдийнхээ төлөө амьдардаг, эх орныхоо төлөө амьдардаг. Хүний төлөө ажиллаж амьдардаг байхгүй. Гэтэл өөрийгөө мартцсан байдаг. Одоо та өөрийнхөө төлөө амьдрах цаг болсон учраас танд сүнсийн сэрэлт болж байгаа. Өөрийнхөө төлөө гэдэг нь юу вэ гэхээр зэрэг та гэрэлтэж, та өөрийнхөө зам мөрийг олж, та тодоос тод гэрэлтэж, та дэлхийн нийтийн ухамсартай нэгдэж, та нэгдмэл чанарт орсноор танаас маш том гэрэл цацрдаг. Энэ гэрэл нь таны иргэн тойронд байгаа хүмүүс, ямаас үзэгдэл бүгдэнд нь нөлөөлж идэг. Та юу ч их шаардлагагүй. Зүгээр л та exist, та зүгээр байгаагаараа л энэ дэлхийг хийл. Энэ дэлхийг та байгаагаараа цэцгэлүүлж байдаг. Тэгэхээр манай багш хэлдэг. Хэрвээ та энэ дэлхийд ертөнцийн гайхамшиг бүтээмээр агаал, хэрвээ та хүмүүст тусламаараа байгаа бол хамгийн эхлээд өөртөө тусал. Тэгснээр та бусад хүмүүст маш амархан туслана. Тэгснээр та дэлхийн ертөнцийн маш ихээр гийгүүлнэ. Ярьдэг шүү дээ. Гэрэл нь болж өг гийгүүлэрэй гэдэг чинь тэгсүү байхгүй. Дэлхийн ертөнцийн гийгүүл та том гэрэл болсон байхгүй. Тэгэхээр яах нь вэ? Бусад туслахын гол үндэс нь өөртөө туслах байх. Өөрөөсөө эхэлнэ. Өөрөө харанхуу байж бусад хүмүүст туслах гад явна гэдэг бол утгагүй асуудал. Та тэр харанхуу дотроол харанхууд байгаа хүмүүстэйгээ л зуралдаал хамтдаа харанхуудаа нөгөө тамийн тоогооны үлгэр гэж монголчууд хэлдэг шиг тий нэг тоогоондоо л байгаад байна шүү дээ. Тэгэхээр яах нь вэ? Өөрийгөө гэрэлтүүлэх нэ. За энэ бол хувиа хичээсэн зам биш. Энэ бол харин ч бусдын төлөө хийж байгаа таны хийж чадах цорын ганц зүйл. Өөрийгөө танин нэх. Англиар self realization гэж хэлдэг тийм. Өөрийгөө танин нэх. Өөрийгөө танин нээснээр та ертөнцийг танин нээж байгаа. Учир нь та өөрөө ертөнцийн таны дотор ертөнц оршиж байна. Гэхдээ яах нь вэ? Сэтгэл готрол айцаас гарахын тулд таны хийх хамгийн ихний алхам хүлэн зөвшөөр бүх зүйлийг. Өөрийгөө хүлэн зөвшөөр. Хажууд байгаа хүмүүсээ хүлэн зөвшөөр. Эцэг эхээ хүлэн зөвшөөр. Нөгөө юу лээ? Засаг төргээд одоо хүмүүс их яд шин засаг төрөөс болж биднээсээ амьдрал дээшлэхгүй байнгээд ингээ яриад тэр хүмүүсээ хүлэн зөвшөөр. Тэр чинь айлхан л хүмүүс шүү дээ. Тэднээсээс болоод биднээсээ амьдрал дороотсон юм байхгүй шүү дээ ер нь. Бүгдийг хүлэн зөвшөөр. Алдаатай оноотой нь. Учир нь алдаа оноо зэрэг явж байж бид нар өсөн хөгжиж байдаг. Алдаа байхгүй бол өсөлт явагдахгүй. Та дандаа жаргалтай байж байж өснө гэдэг бол эндүрл. Та алдаа гаргачих. Нэгүсэнгүй хариг суралцсан. Хамгийн мунхаг хүн хамгийн их мэдлэгийг цуглуулдаг үүртэй гэдэг та мэдхүн. Тэр мэдлэг нь гадаад ертөнцийн мэдлэг байхгүй юу? Бүх имийг мэдгч те. Тэр хуулийн тэг заасан байдаг. Энэ ин гэдэг эн чинь ийм олон улсын харилцаа ийм байх хэвээр. Эн чинь нэг тийм хүмүүс ээдэж штэ те. Нэг ийм бүх имийг мэддэг, мэддгүй юм ерөөсөй байхгүй. Маш их ийм гадаад ертөнциос мэдлэг цуглуулсан. Тийм хүн бол хамгийн мунхаг хүн байхгүй юу? Мунхаг гэдэг нь одоо
тэнэг гэж хэлж болох юм уу? Ямар ч мэдрэмж байхгүй тий. Өөрийгөө мэдхгүй, өөрийнхөө дотоод нөгөө мөн чанарыг мэдхгүй. Багш нар урд нь хэлжсэн тий. Гадаад мэдлэг мэдээлэл бол биднэст авах ёстой мэдлэг мэдээлэл биш ээ. Бид нар тийм тус болохгүй. Гадаад мэдлэг мэдээлэл бол зөвхөн махан биений survival буюу амьд явах аргыг заадаг мэдлэг мэдээлэл байгаа шүү дээ. Тэрнээс гадна гадар дүүрэн ховж өвтэй тэр хүн тэгсэн, энэ хүн ингэсэн, би тэгсэн, тэр ингэсэн. Тэр нь тэгээд мэдээллийн сувгуудаар маш их явна тий. Энэ орон тийм болсон байна, энд ингэсэн байна, тэнд тэгсэн байна. Бидэрт ямар ч хамаагүй. Яг л энэ амьдрал биш байхгүй юу? Яг гол үндсэн биднүүсийн нөгөө амьдрал гэдэг чинь шал өөр юм. Та нүдэн айнаад амьдралыг мэдэрнэ. Хэрвээ та дотоод мөн чанартаа уусаж чадах юм бол та нүдэн айнахгүйгээр амьдралыг мэдэрнэ. Одоо бид нар дотоод мөн чанартаа уусаж амжаагүй байгаа учраас та нүдэн амжиж амьдралыг мэдэрч байгаа. Дотоод лугаа өнгөх хэрэгтэй. Бүх юмыг өөрөөсөө хай. Бүх юм таны дотор байгаа аахгүй, бүх юм шүү. Таны сайн сайхан явах те, таны хүмүүс туслах, таны мэдмээр байгаа мэдлэг мэдээлэл бүх зүйл таны дотор байна. Таны дотор оршиж байгаа. Таны сүнсний мэдлэгийн сан гэж байгаа те, багш нар урдны хачилт хэлжсэн. Сүнслэгийн мэдлэгийн сан дотор тань энэ бүх мэдээлэл тань байж байдгийн. А та гаднаас ном унших эсвэл бол гаднаас мэдээлэл авах. Эсвэл миний ярьж байгаа юмыг та сонсоход таны дотор байгаа мэдлэгийн сан сэргэж эхэлдэг. Тэрийг бид нар суралцах гэж хэлээд байгаа байхгүй юу? Гэвч та already та угаасаа бүх юмыг мэдж байгаа. Та чинь маш олон мянган жил амьдраад ирсэн сүнсэн биш үү те? А харин таны дотор байгаа дотоод мэдлэг мэдээллийг энэ ном багш нар тань сэргээж өгч байгаа. Одоо танд сануулдаг гэх юм уу? Тэ? Тэгэхээр ном унших бас сайн байх нь байна тийм үү? Тэгтээ ямар нэгэн байлдаантай, адал явдалтай ном мом бишлэлтэй дандаа сүнсний хөгжилтэй холбоотой ном уншчихвэл их зүгээр. Хэрвээ та зурагт мэдлэг мэдээлэл авмаар бол дандаа сайн сайхан мэдлэг мэдээлэл авч явах хэрэгтэй. Одоо дандаа сайн мэдээ тий. Тэнт ийм одоо юу гэдэг чинь ийм сайн мэдээнүүд гэдэг чинь тий. Дандаа тийм сайн мэдээ авч явах хэрэгтэй. Тэгэхгүй сөрөг мэдээлэл аваад хахаар нөгөө эго ч нь улам томроод идэх байхгүй. Таны нөгөө энэ мэдлэг энэ нөгөө гаднаас ирж байгаа мэдээлэл учраас таны энэ нөгөө тархины санах ойд ингээд рекординг хийгээд байхгүй нөгөө рекордод очих байхгүй ингээд санагдчихдаг. Тэгэд энэ чинь баян эргэлдээд идэх байхгүй баян эргэлдэж идэг. Таны тархинд энэ бодлууд гаднаас ирсэн бодлууд. Тэгээд ахин ахин давтагдаад байгаа ахин ахин санагдаад байгаа бодлууд нь таны итгэл хөдлөлд очдог байхгүй юу? Ойлгож байна уу? Тэгээд таны итгэл үнэмшлээс болж таны сэтгэл хөдлөл төрдөг. Таны сэтгэл санаанд нийцсэн зүйл гарвал та баярлна. Таны итгэл үнэмшилд нийцээгүй зүйл байх юм бол та ууралдаж шүү дээ. Энэ чинь итгэл үнэмшлээс үүсэж байгаа сэтгэл хөдлөл баггүй юу? Тэгэхээр биднүүсийн энэ гаднаас авсан мэдлэг мэдээллээс үүдсэн мэдлэг мэдээлэл бол тийм сайн мэдлэг мэдээлэл биш юм аа. Таны эгог маш их томруулдаг. Танд улам их айц, сүрэг одоо сүрэг зүйлийг мэдрүүлж яадаг гэсэн үг. Харин та дандаа сайн сайхан мэдээлэл харин авч явах юм бол тань сайнаар нөлөөлнө. Ягаад гэвэл таны тархинд дандаа сайн бодлууд, дандаа сайн мэдээнүүд иргэлтнэ гэсэн үг тийм үү? Тэгэхээр таны итгэл үнэмшил чинь ч гэсэн маш эерэг байх нь. За, тэгээд энэ талаар багш нь тусдаа нөгөө сэдв болгоод дахиад тусдаа ярина. Сэтгэл хөдлөл эрхөө өдөр тухай, сэтгэл хөдлөл хаанаас үүсдэг вэ гэдэг дээр. Одоо бид нар сүнсний сэргэлт ярьж байгаа тий. Тэгээд тийм учраас сүнсний сэдвээ одоо хамгийн амын сэрэлтийн үед одоо таныг идэх хамгийн гол юм нь та өөрөө хүлэн зөвшөөрөх. Тэ.
тэр хамгийн чухал нь. А нэгэнт та өөрөө хүлэн зөвшөөрсөн цагт та яахан тодорхойлоод ирдэг байхгүй юу? Таны явах зам чинь өөрөө та өөрөө мэдж байгаа шүү дээ. Яг яахаа. Тэгэд яг яах одоо зам чинь ингээд тодорхойлоод ирдэг байхгүй юу? Яг бол та хүлэн зөвшөөрөд өөрөө сонсож байгаа. Та нөгөө тэмцгээ өлчиж байгаа байхгүй юу өөртөө? За за. Окей, энийг хий гэж байна. Би энийг хий. Намайг тийшээ яв гэж байна. Би тийшээ явъя. Тэр хүлэн зөвшөөрөх байх нь тий. За, тийм ээ. Тэгээд энэ сүнснээ сэрэлтээ сэрэлтийн дараа та өөрийн гэсэн одоо таны өөрийн сүнсэн биений хөгжлөс шалтгаалаад танд янз бүрийн чадрууд бий болж эхэлдэг. Таны урд нь танд байгаагүй чадрууд. Одоо жишээ нь мөн одоо нийгэмд хүлэн зөвшөөрөгдөг чадрууд гэсэн үг. Та нэстэг байж ч болно тий. Та шидтэн байж ч болно тий. Эсвэл та лам санваартан маш олон тарин мэддэг байж ч болно. Тэгээ зарим хүмүүс ингэдэг нөө сүмснэс ихээр гинт тарин уншаад ундаа ш. Яг бол тэн өөрийнх нь сүмсний нөгөө мэдлэгт байгаа мэдлэг мэдээлэлээс нь гарч байгаа хгүй. А тэрийг ихэндээ хүлэн зөвшөөрөх бас жоохон хэцүү. Ягаад гэвэл та өөрөө би яг галзуу шиг юу бодож сэтгэхэд юу миний санаанд орж ирээд юу хийгээд байна гэж өөрөө гайхна. Би ч гэсэн тэгжсэн тий. Би өөрийнх нь хүчийг мэдрээд одоо хүч гэдэг нь миний нөгөө дотоод мэдлэг мэдээлэл хгүй юу? Чадвар гэсэн үг шүү дээ. Тэрийг би анх мэдэрчээд энийг яаж ашиглахаа мэдэхгүй амар гайхажсэн. А дээрэс нь spiritual bypassing буюу нөгөө сүнсэн сэрэл болсны дараа та маш их нөгөө өөрийн чадруудаа мэдэрч эхэлдэг учраас нөгөө айгу өөртөө ихтэй болж болоод нэг юм бас сүнсний эго үсгчдэг. Одоо нөгөө эго чинь нөгөө би миний сүнсэн би амар мундаг те би бол юу бол юу чадна те гэе ботчдаг байхгүй. Тэр бас айгу болохгүй. Яагаад гэвэл энэ таныг буцаагаад нөгөө сүнсний буцаагаад нөгөө сэтгэл хөдлөл айцд оруулна. А дээрэс нь таныг буцаагаад юм муу үйлдэл рүү одоо чиглүүлж ирдэг учраас та өөрийнхөө хүчийг муу зүйлд ашиглаж болохгүй байхгүй юу? Та өөрийнхөө хүчийг дандаа зөв зүйлд ашиглах хэрэгтэй. Тэ? Тэгэхээр зарим тохиол тийм зүйлүүд тохиолддог. Тэгээд сүнсний сэрэлт болсон хүмүүс ингээд ян зүрийн муу зүйлээр тий хар шид мэд хийдэг ч юм уу иймэрхүү юм хийгээ явж байдаг. Тэгэхдээ тэр хүмүүс айгуу одоо сэрцэн сүнсэн биенүүд тэгтээ одоо өөрийнхөө чадварыг буруугаар ашигла. Тэгж болохгүй. Тэг юм бол тань дээр нөгөө нэг хид дахи илүүгээр буцаад ирдэг байхгүй тэр буруу хийсэн хүч тань дээр буцаад хид дахин ирээд таныг буцаагаад айгуу хэцүү байдалд оруулдаг. Тийм учраас тэгж болохгүй. Тэгэхээр тэр spiritual bypassing гэж англиар энийг нэрийдэлдэг. А монголоор орчуулах юм бол одоо сүнсний эго гэх юм уу? Тэ энийг бас татгалзах хэрэгтэй. Зүгээр л та өөрийнхөө чадруудыг надад ийм чадрууд байгаа юм байна. Би энийг бусдын сайн сайхны төлөө зарцуулж болох юм байна. А хэрвээ таны дарма болон явах зам чинь одоо заавал бас хүнд ингэж одоо нөгөө би гараараа туслах бас заавал шаарлахгүй бас байж болно шүү дээ. Тэр тохиолдолд зүгээр надад ийм чадрууд байгаа юм. Би урд нь маш олон одоо төрөлтэй амьдарч байгаа учраас энэ байгаа л юм байна те. Түүнээс биш би энийг ашиг заавал юм хийх ёстой гэсэн үг бас биш шүү. Зарим хүмүүс нөгөө надад ийм чадвар байна би одоо энийг ашиглах ёстой юм байна гэдэг тэгэхгүй. Заавал тэгсүү биш шүү. Яагаад бол танд угаасаа байгаа учраас та урд нь нөгөө чаддаг байсан урд төрлүүд те. Тийм учраас энэ ч юм байж байгаа шүү дээ те. Тэгэхээр заавал тэр энийг ашиглах гэдэг шаардлагагүй те. Таны бусдын төлөө хийж чадах хамгийн гол зүйл бол залбирал. Та бусдын төлөө залбирах хэрэгтэй. Нөгөө боддын шашин дээр тийм хамаг амтны сайн сайхны төлөө залбирдаг. Тэр чинь маш том одоо буян байхгүй юу? Та бясалгал хийж байгаа маш том буян. Маш олон хүмүүс зэрэг сууж байгаа зэрэгцээ зэрэг бясалгал хийхээр маш их гэрлийг түгээгээд одоо нөгөө харанхууд гэдэг чинь сүудэрт гэдэг чинь сүудэрт дандаа амар юм болд нь шүү дээ. Нөгөө нэгнийгээ одоо уурлах тээ уур уцаар гондол харуулсал хүсэл тачаал бүх юм сүудэрт болж байгаа шүү дээ. Тэр сүудлийг гэрэлтүүлчихээр нөгөө нэг гэхдээ би ийм би махан биен дээр яриаг үү шүү дээ. Ийм нөгөө квант буюу нөгөө энергийн талбар дээр та тэр сүудрийг гэрэлтүүлчихээ тэр сүудэр чинь алга болчихдог байхгүй юу? Тэгэхээр та заавалчгүй бас ийм гараараа би хүнд очиод ингэн гэж бас бодож болохгүй нэх юм шүү дээ. Тэгэхээр өөрийгөө сайн сонсох хэрэгтэй. Таны сүнсэн би юу хүсэж чинь юу хийх гэдэг нь тэрийг сайн сонсох хэрэгтэй. За, тийм байдгий шүү. Тэгээд ерөнхийд нь
Багш нь ерөнхийд нь ингээд ерөнхий тайлбарчлаа. Одоо би та бүхнээсээ асуулт, одоо нэг цаг болж байна. Тэгэхээр би сая нэг цаг ярьчлаа. Тэгээд одоо асуулт хариултаараа ингээд явчих. Тэгэхээр илүү бас таамартай ойлгомжтой болох бах, тийм үү? За, асуултуудаа харж эхлье. Лайв хадгалнаа. За, баярлаа. Хайж байгаа багшаа олсон байна гэж нь баярлаа. За, тийм хамраараа газар хатгаж унах, тийм хамраараа газар хатгаж ундаг сүмсний сэрэлтийн үеэр таны одоо бүх юм байхгүй болно гэсэн, таны одоо ажил төрөл бүтөмжгүй болж эхэлнэ, тийм бүх юм бүтгэе болж эхэлнэ, тийм нэг юм муу ярын юм шигтэй, нэг юм яхара надад ингээ хавг юм муу ярын юм тохлоод ингээ бүх юм бүтгэе болж эхэлээ, тийм ингээл ажил төрөл нүүрээл үр ширэн дорн эсвэл өвчин зовлон давтна, тийм хүн тохиолдож шүү. Энэ чинь сүмсний сэрэлт болж байгаа гэсэн. За, таны яриаг сонсохоор миний дотор болоод байгаа юм бодогдож яг адилхан зовлон туулсан байх юмаа гэж байна. Тийм шүү. Энийг маш олон хүмүүс туулаа явж байдаг. Аа, тэгээд сүнсний сэрэлт болсон сэрсэн сүнсэн биенүүд гэж бид нар нэрлэдэг, тэ? Одоо сэрсэн сүнсэн биенүүд хоорондоо дандаа холбоотой байдаг. Тийм учраас бид нар тааралдаж байгаа юм шүү бас. Бид нар нөгөө унтаха болсон байна шүү. Одоо нөгөө нийгэмд ингээд нийтээрээ нийгэмд одоо амьдарч байгаа ихэнх хүмүүс чинь дандаа унтаж амьдарч байгаа хүмүүс аахгүй. Одоо тэр хүмүүс хийн шээж болно шүү. Тэр хүн гуйлагч нь шээж болно. Тэр хүн эсвэл амар баян хүн байж болно. Эсвэл нийгэмдээ нэр нөлөөтэй хүн шээж болно. Гэхдээ унтаж байгаа. Яг гадаад ертөнцийн тэр материалын амьдрал дээр амжилттай мөртлөө дотор унтаж байгаа хүмүүс маш их байгаа шүү. А мөн материалын амьдрал дээр амжилтгүй мөртлөө ч унтаж байгаа хүмүүс маш их байгаа тий. Тэгэхээр одоо сүнсний сэрэлтэд ямар нэгэн одоо гадаад ертөнц хэлбэр дүрс тий. А цензуур гэж байхгүй ахны. Учир нь сүнсэн бид бүгд адилхан учраас тий. За, балчик юу гэнэ? Сайн байна уу? Та сүнс харж байсан уу? Эсвэл өөрийнхөө сүнсэн биеийг мэдэрдэг үү гинэ? За. Сүнс харна гэдэг юм ерөөсөй байхгүй шүү. Хүмүүс ингээл нөгөө нэг юм наашин бас худал ихтгэл өмчлөх байхгүй юу? Сүнс болвол сүнс гэж юу вэ? Сүнсэн бие буюу ухамсар болвол юм хоосон чанар байхгүй юу? А хүмүүс ингээл нөгөө төсөл төс нөгөө кино минон дээрээс болоод тэгээд төсөөлчтэй юм сүнсэн биеийг юм цагаан юм хүн шиг хэлбэртэй юм гарч ирээлтэй ингээл явж мовдог гэдэг. Тэр чинь худлаа ихтгэл өмчлөх байхгүй юу? Тэгэхээр хүн хийжээч тийм одоо нөгөө хоосон чанарыг хардаггүй байхгүй юу? Ямар ч shape юм дүрс хэлбэр байхгүй хоосон чанар. Тэ? Тийм учраас яг нөгөө сүнсэн биенүүдийг би хараад байна гэдэг нэг юм хүмүүс байдаг шээ. Ингээд зарим хүмүүс ингээд нүдэндээ хардаг тийм. Ихэнх тийм хүмүүсийн мелмийн хүрд нь нөгөө гэмтсэн байдаг учраас айцаасаа болоод хий юм хардаг байхгүй юу? Тэгээ нөгөө нэг магадгүй та баг балчир бахта ийм аим шин кино мино ч юм уу тийм эвгүй юм хам үзэж харж ирсэн тэр зүйлээсээ олбаалаад үзэжсэн нөгөө нэг энэ тархин дотор нөгөө рекордлогдсон байгаа memory шүү дээ, тий дурсамжууд тань ингээд танд айдас болж ирээд тий таны ингээд нөгөө айхаар аргал хөдлөн гэдэг шүү дээ, нөгөө айж байгаа учраас танд яг ингээд сүнс мүнс харагдаад та ингээд хий юм хараад байдаг байхгүй. Тэгтээ тэр чинь жинхэнэ биш шүү. Тэгэхээр тий энэ битээ итгэж агараа. Учирсан та баяртай байдаг шүү. Учрах учиртай байсан байна. Хурдхан сэрмээр байна. Энэ байдлаар ордон дуусах байна. Баярлаа. Бид учиртай учирсан байгаа. Тэ? Та бол маш амжилттай явж байгаа шүү. Яг сүнсний сэрэлтээ маш сайн хийж байгаа. За, яг одоо миний гацсан сэдв байна уу? Би энерги эмчилгээ хийдэгч би тэмцэж эхлээд юу ч олоогүй. Одоо бүх зүйлийг тавьж эхэлж байгаа юм. За, сайн байна их цэцгээ. Яг үнэ. Та энерги эмчилгээ хийдэг болов та маш өндөр энерги мэдрэмжтэй хүн байгаа тийм. Таны сүнсэн биений хөгжил маш өндөрт хөгжсөн анагаахч хүн байна гэсэн үг тийм үү? Тийм учраас өөртөө нөгөө тэмцэлтгэ болоод бусдаа өөртөө тэмцэлтгэ болохоор та бусдаа тэмцэлтгэ болчдог байхгүй юу? Тэгээ та өөрөө хүлэн зөвшөөрч бусад хүмүүс таныг хүлэн зөвшөөрч байхгүй бас тийм. Тэрийг ойлгоорой. За. Би хий юм болоо, би юу хийх ёстой юм болоо гэж байна. За, энэ бүхний асуулт, энэ бүхний хариулт нь таны дотор байгаа.
та энэ хариултаа маш удахгүй авах болноо. Тэгтээ би юу ихтэй бол би хин юм болоо гэд хитрхи их нөгөө хүчлээд ингээд би хариугаа авмаар байна гэд ингээд хүчилж болохгүй шүү те. Альва юм хүчээр ерөөсө хийж болохгүй. Хүч орсон юм ерөөсө ухтаа бүтдэггүй юм. А дэлхий бүх юм цаг хугацаатай гэж би хэлсэн те. Тэгэхээр танд хэрэгтэй мэдээлэл танд хэрэгтэй цагт чинь ирнэ. Зөв цагт зөв мэдээлэл тань ирнэ. Тэ та өнөөдөр миний энэ ярьж байгаа юмыг сонсох болохоор та сонсож байгаа хгүй танд ирж байгаа мэдээлэл учраас. Тэгэхээр а та юмд яарат хэрэггүй. А харин одоо цагтаа л орших хэрэгтэй. Одоо яг одоо доо. Ирээдүйдээ бити санаа зов. Өнгөрсөндөө бүгд санаа зов. Яг одоо доо орш. Тэгсэн цагт та хариулт авах болно шүү. За. Өөрийнхөө амьдралыг алдсан байдаг. Тэр үнэ таны нөгөө өөрийн амьдрал нөгөө багш нь хэлсэн чинь миний хуучин би болортой гэдэг эмгтэй байсан тий болортой гэдэг амьдрал байхгүй болсон байхгүй юу? Одоо ч байхгүй. Би дахиж хизээч тэр болортой болохгүй байхгүй юу? Тэр чинь нөгөө нэг миний энэ амьдрал зохиогоод нөгөө энэ хиймэл нөгөө матрикст амьдраад ингээд хиймэл ертөнцид амьдраад ингээд зохиосон одоо хиймэл эго хиймэл итгэл үнэмшил ийсэн байгаа байхгүй юу? Би тэр хүн биш байхгүй юу? Би тэр болортой урд нь амьдарч ирсэн болортой яа. Урдны болортой яа тий. Тэр чинь ингээд өгч байгаа юм. Тэгэхээр амьдралаа алдна гэж сэргийлж байгаа тий. А дээрэс нь амьдралаа алдна гэдэг нь магадгүй та оо сүнсийн сэрэлт болж байгаа хооронд нөгөө дампуурал мампуурлд орно, мөнгөгүй болно тий. Бүх юм бүтгэе болно, ажил төрөл бүтгэе болно, хайр дурлалын асуудал асуудалтай болж ирнэ, гэр бүлийн асуудал хурцж эхэлнэ, ийм хүн юм тохиолж байгаа энэ амьдралаа алдчих ина гэсэн үг. Энэ нөгөө та худал ихтгэл үнэмшлээ алдаж нөгөө таны эго унжийн гэсэн үг байхгүй юу? Энэ бүхэн чи юу ч биш юм байна гэдгийг та сүнс танд сэрхээр мэдрэх байхгүй юу? За. Баярлаа. Би ч бас өөрөө гэрэлтүүлмэн. Та гэрэлтнэ. Тун удахгүй. Та угаасаа гэрэлтэй хүн болгон гэрэл. Та тэгтээ маш тод өөрийгөө гэрэлтүүлэх болно. Таны хүлэн зөвшөөрч байна гэж хин. За. Эгодоо дарагдаж үхэх нэ гинэ. Аха, энэ үе бол аюу хэцүү. Багш нь тэрийг маш сайн ойлгож байна. Эгонд дарагдах маш хэцүү. Тэгээ эго маш хүчтэй байхгүй яа гэвэл нөгөө бид нар чинь нөгөө жоохноосоо ахуулаад юм эгогоор амьдрсан болохоор насаараа эгогоор нөгөө өдөрдуулж ингээм амьдрсан болохоор тэрнээс эгоныхоо эсрэг ингэж босож ирэх айгүй хэцүү байхгүй юу? Тэгэхээр та эгоны эсрэг босохдоо эготой тэмцэж босохгүй байхгүй юу? Одоо би чамтай тэмцэнд би бол чадварлаг би чамаг эгог боцохно гэх юм бол тэр чин дахиад эгон дотор яваад байгаа байхгүй юу? Уур уцаар. Тэгэхээр та яах нь зүгээр л хүлэн зөвшөөр. Бүх химийг хүлэн зөвшөөр. Эгогоо хүлэн зөвшөөр. За за. Тийм байна тий ойлго. Хүлэн зөвшөөрнө гэдэг нь юу гэсэн үг вэ? Та эгогоо хүлэн зөвшөөрөөл нөгөө эго чинь нарх угаал тамиг таш партит маар байвал тгээ яв гээгүй шүү дээ. Зүгээр миний дотор ийм зам бэдэм бэ шүү. Аа ойлгож авлаа гэл зүгээр тэнд хариу үйлдэл үзүүлэхгүй байхгүй юу? За уучлаарай утахгүй зүйл асууж байж магадгүй хүлэн зөвшөөрнө гэж яг юу гэсэн юм бэ? А тийм хүлэн зөвшөөрнө. Наа чи утахгүй зүйл асуулт шахах уу? Наа чи айгүй зөв асуулт. Хүлэн зөвшөөрнө гэдэг нь зүгээр байгаагаар нь альва зүйлийг өөрийгөө болон бусдыг ялангуяа өөрийгөө эхлээд шүү дээ. Та өөрийгөө хүлэн зөвшөөрч бусдыг хүлэн зөвшөөрнө шүү дээ. Танд орж ирж байгаа бодлууд, танд орж иж байгаа эго, таны чадварууд, эсвэл бол таны шунал тачаал танд бас муухай зам байгаа шүү дээ. Тэр муухай зам, тэр бүгдийн надад ийм зам байдаг юм байна. Би ойлголоо гэд хүлэн зөвшөөрөх байхгүй. Түүнээс биш ингэж тэрнтэй автах биш байхгүй. Одоо тэний уур хөрөнгөт автаал янз бүр юм хийгээл би ууртай хүн гэл те. Тэгэхгүйгээр би ууртай юм байна. Тэрийг хүлэн зөвшөөрлөө. Хариу үйлдэл хийхгүй байна гэсэн үг. Хүлэн зөвшөөрнө гэдэг нь хариу үйлдэл хийхгүй гэсэн үг. За. Болж байгаа зүйлийг битгий эсэргүүц гэж байгаа юм уу гинэ? Тийм. Болж байгаа зүйлийг битгий эсэргүүц. Зүгээр л ийм байд юм байна шүү. Тэрнээс суралц. Ийм тохиолдолд ийм гардыг байна. Ийм тохиолдолд би
хүби ингэх юм бол ингэж болох юм бэ шүү. Гэл зүгээр сул түүнээс эсэргүүцэж үйлдэл бити хий гэсэн үг байхгүй юу? Та үйлдэл хийхээрээ өөргөө асуудалд оруулчихдаг байхгүй юу? Ухтаа. Үйлдэл хийх гэдэг нь та нөгөө эсэргүүцэж байгаа юм аа хийгээд ээ гэсэн үг байхгүй юу? Өөрөө. Уур, уцаар, дарангуулл, эсэргүүцэл. Эсэргүүцэл чинь эго шүү дээ. Маш том эго байхгүй юу? Тэгэхээр зүгэл хүлэн зөвшөөрөх нь байх нь тийм үү? За. Дотоод дуу хоолойгоо сонс гэж байгаа юм гин. Тийм. Дотоод дуу хоолойгоо сонсох хэрэгтэй байхгүй юу? Дотоод дуу хоолойгоо сонсохын тулд өөрийнхөө нөгөө эго дарах хэрэгтэй. Эго дуу хоолойгоо сонсч болохгүй шүү дээ. Одоо дотор чинь хоёр төрлийн дуу хоолой байгаа шүү дээ. Одоо надад яг тийм санагдав гэсэн. Миний цар нэг хоёр хүн байгаа юм шиг. Нэг хүн ингээл чийдэг гэж болохгүй юм шиг. Нэг хүн амар гоё. Аа ийм байдаг шүү дээ. Хүлэн зөвшөөр нэг юм. Цагаан хар хоёртэй. Аа тэгэхээр тэр нөгөө эгоныхоо дуу хоолойг сонсож болохгүй шүү дээ. А тэр хоёрын ялгааг нь яаж ялах юм бэ гэж та бодож иш магадгүй тий. Энэ миний надад орж ирж байгаа дуу хоолойг эгоноос орж ирж гинү эсвэл бол миний мөн чанараас гарч ирж гинүүдийг яаж ялах вэ гэхээр хэрвээ таныг ямарваа нэгэн байдлаар эвгүй сэтгэл төрүүлж байгаа эсвэл ямарваа нэгэн байдлаар буруу зүйл ч юм шиг тий. Эм уур уцаараас гарч ирж байгаа ревенж те одоо ингээд би энэ хүнийг ста нэрэ ингэж хорлон ч юм уу одоо тэгснээр би ялан ч юм уу одоо нэг иймэрхүү байдлаас гарч ирж байгаа мессеж эсвэл чи амгийн мундаг шүү ч юм уу те чи лаг шүү болроо те одоо иймэрхүү ийм зүйлүүд чинь таны эгоноос гарч байгаа хгүй а харин бүх юм одоо таны сүнсэн биенээс гарч байгаа мессеж болохоро дандаа таны болон бусдын сайн сайхны төлөө гарч байгаа мессеж үт шүү. Одоо хүүхдийг хараад хайрлах. Өвчтөөс олонтаа үнийг хараад эвэдэй би энэ хүн тусалчих юмсан гэж бодох, тий? Одоо энэ бүхэн чинь таныг сайн сайхан мэдрүүлж байгаа хийсний дараа гой мэдрэмж төрүүлж байгаа зүйл таны сүнсний одоо нөгөө дуу хоолой байх нэ. За. Би анх маш их шүлэгдсэн гин аха болно одоо нөгөө хүн янз бүрийн байдлаар өөрийнхөө одоо тэр дотор байгаа нөгөө хүн амар депресс сэтгэл готролд орохлоор эн чинь бас энерги штэ тий маш том энерги багхгүй уур сэтгэл хөдлөл итэр чинь тэр чигээр энерги штэ тий таны дотор ингээ энэ энерги үчи ингээд байж байгаа энэ энерги гарах хэрэгтэй багхгүй гаргана ингэж гаргахын тулд та ингээд бичиж болно тий дотор байгаа энэ энерги гаргаж бичих. Тэгэхээр одоо жишээ нь танд ингээм амар уурчин хүрээд байвал та гэрээ сэрүүлэх ч юм уу эсвэл юм хон бичдэг ч юм уу эсвэл нэг бүтээлч зүйл хийх гэсэн байхгүй юу? Гуниг шандал ирж байгаа ч гэсэн тий. Энэ чинь энерги байхгүй. Тэгэхээр та энэ энерги та бүтээлч зүйл бас болж хувиргаж болох нь байна тий. За. Сүнсний сэрэлтийн ихэнх үед явж байгаа хүмүүс Universe Spirit Guide-тайгаа дотоод дуу хоолойтойгоо яаж холбогдох вэ гэж байна. Аа за. Сүнсний биений их нөгөө сүнсний сэрэлтийн ихний процессд явагдж байгаа хүмүүс хэрэг Dark Night After Soul боё сүнсний хар шинээр явж байгаа гэсэн үг тийм үү дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр энэ үед нөгөө Universe Spirit-тэй холбогдоход маш хэцүү байдаг. Ягаад гэвэл нөгөө эго маань нөгөө үхгээд ингээд эго маань энэ тэмцээд байгаа учраас ингээд маш их хүчтэй нөгөө нэг юм байдг учраас тэдгээр холбоход хэцүү байдаг. Тэгтээ та тэднэртэйгээ холбогдохын тулд хамгийн амархан арга нь энэ үед юу их гэхээр нөгөө ихний очирт хүлэн зөвшөөрөх, тэ бүх зүйлийг хүлэн өөрийгөө хүлэн зөвшөөрөх. Тэгээ хоёр дахь нь болохоор чимээгүй сонсох гэсэн үг. Нөгөө бид нар ихэвчлэн ингэдэг нөгөө өөрийгөө саатуулад байдаг ч нөгөө нэг үнэн ингэ нөгөө ягаад гэвэл бидүүсийн нөгөө эго дандаа ажиллаад ингэдэг би танарт нэг жишээ ярьж өгье. Одоо хүн ингэдэг байхгүй ингээл зүгээр ээж ахта зүгээр ээж чаддаггүй шүү дээ ингээд гэхдээ ингээд байж ахта ингээл зургт үзэх ч юм уу эсвэл бол ном унших ч юм уу эсвэл заавал хүнтэй уулзах ч юм уу эсвэл зарим хүмүүс гэртээ ганцаараа үйж чаддаггүй шүү дээ би заавал нэг хүнтэй бэжж би ингээд байж чаддаг тэгэхгүй бол ингээд нэг юм яа ч юм ин доктортай байж чаддгүй нэг юм л хийдэг дандаа нэг юм хийх хэрэгтэй ч юм шиг тий зүгээр ингээд өөртөө ингээд зүгээр сууж чаддгүй
Учир нь бол таны дотор айгүй ингээд бодол хэрэгэлдэж байгаа хгүй. Тэгээд та тэрийг мартах гээд байгаа хгүй. Ингээд би энийг бодмооргүй юм тий. Тийм учраас зурх мөх зүг өөрөө сатааруулдаг байхгүй. Ингээд анхаарлаа өөр зүг төвлөрүүлж тий. Тэгэхээр та нөгөө анхаарлаа төвлөрүүлж сурах хэрэгтэй. Эхний очир анхаарлаа төвлөрүүлж сурахын тулд нөгөө бясалгал хийх хэрэгтэй. Одоо ихэнх үедээ явж байгаа хүмүүс бясалгал хийхдээ нөгөө випассана буюу нөгөө монголоор випшна зэрэг ийм агшин төрсний бясалгууд хийж болохгүй. Одоо ганцаараа хийдэг. Яагаад гэвэл нөгөө таны дотор маш их нөгөө эго майнд байгаа учраас та нөгөө ийм замбраагүй ийм бодолтой байхдаа чимээгүй бясалгал хийх юм бол та бодол дотор ороод бүр хэцүүддэг байхгүй юу? Тэгэхээр та ямар бясалгал нөгөө удирдлагтай бясалгал хийх хэрэгтэй байхгүй. Багшийнхан заадаг удирдлагтай бясалгал тэр байхгүй юу? Одоо би яриа явчихна. Та тэр миний ярьж байгааг дагаад энэ анхаарлаа ингээд төвлөрүүлнэ гэсэн үг тийм. Тэгснээр та нөгөө нэг өөрийгөө сонсож чадна гэсэн үг шүү. За. Энийг бас багийн хүн ойлгохгүй л дээ. Өөр тохиолдог учраас өөр тохиолдож мэдсэн хүмүүс илүү ойлгох байх. Тийм ээ, тийм тэлгийнхаа өөр тохиолдож байгаа хүмүүс илүү сайн ойлгоно. Аа тэгээд энэ лайвыг үзэж байгаа хүмүүс ихэвчлэн зарим нь өөрт нь тохиолдсон эсвэл бол эргэн тойрных нь хүнд нь ингээд асуудал үүссэн тий. Одоо сүнсийн сэвлэлт дээр явж байгаа зарим хүмүүс нь амар архимагчин болчихчих тий. Архинд орно. Аливаа юмнаас амар хамааралтай болчихчих байхгүй нөгөө энэ их зовлонгоо ингэж нөгөө зовлонгоосаа ангижрахын тулд нөгөө сүнс нөгөө нэг эгоны үхэлт чинь нөгөө амар том шаналл шүү дээ. Шаналл гэхгүй юу? Та амьдараа үхчих юм гэсэн үг шүү дээ. Ер нь бол тэр энэ нөгөө зовлонгоосаа ангижрахын тулд хүмүүс арих тамих хэрэглэн тэ ингээд янз бүрийн донтолт одоо үүсдэг байхгүй юу? Мөрөд тоглоом молоом тоглож ингэж нөгөө нэг өөрийгөө ингэж сатааруулдаг гэсэн үг байхгүй юу? Тэ тэгэхээр нөгөө нэг бас тийм арих тэнд донтсон ч юм уу эсвэл тамхин донтсон эсвэл хар тамхин донтсон ийм хүмүүс яах нь аа сүнсний сэрэлт ингэ болж исэн хүмүүс ах нэ. За юу гэнүү sorry we haven't а видео ингэ нөгөө тоглож болохгүй байна. Миний видео гацчих шиг боллоо. За уучлаарай энэ миний хоолой сонсогдож байна уу? Багшийнх нь видео гацчихлаа. Тэгээд би миний яриа сонсогдож байгаа болов уу? За энэ яаг гэсэн үг вэ? Тэ болж байна видео юу? Видео зүгээр олж гинөө тий. Аа за за энэ миний юм дээр ингээд гарч ирэхгүй бах юм. Аа видео зүгээр байна. Аа за за. Аа за за. Аа за ойлголоо ойлголоо. Багшийнх нь энэ дээр болохоор sorry we are having trouble playing this video гэд гараад ирэх юм. Багшийнх нь компьютер дээр. За тэгвэл би өөрөө харахгүй байгаа ч гэсэн ингээд яриа лээ заяа. Тэгээ асуултууд нь эхнээс нь хариулаа явчихъя. За. Зүуд мэдрэмж хоёр холбоотой гэж боддог. Зарим мэдээллийг зүуднээс авдаг юм шиг санагддаг. Энэ талаар та юу гэж боддог вэ гэж байна? За зүуд мэдрэмж хоёр болвол ер нь бол адилхан. А гэхдээ бас дотроо хоёр янз. А яагаад гэх юм бол нөгөө зүуд чинь бас нөгөө эгоноос үүсдэг зүуд гэж байдаг байхгүй юу? Таны одоо нөгөө нэг эгоноос ирээдүйдээ санаа зовж байгаа ч юм уу эсвэл хуучин нөгөө нэг ихтгэл үнэмшил эсвэл хуучин memory нөгөө дурсамжууд дээрээс зүуд орж ирдэг. А зүудээр бас таны сүнсэн бие тань мэдрэмж тань бас мэдрэмжийг мэдрүүлдэг. А энэ зүуд нь танд яг мэдэгддэг байхгүй. А энэ надад яг мессеж болж ирлээ дээ. Яг цаанаасаа тий миний дотроос надад мессеж болж ирлээ дээ гэдгийг та мэдэрнэ гэсэн үг шүү. Аха тэгэхээр зүуд бас хоёр талтай. Яг бидний дотор хоёр байдаг шиг тий бидний дотор нөгөө худал ихтгэл өнөмшл нөгөө сүмсэн бие хоёр маань зэрэгсэд оршиж байгаа шүү дээ тий. Тий тэгэхээр яг тэрэн шиг зүуд бас тийм шүү. За
хүлэн зөвшөөрөхөөр нүүр халуун өргөх мэдрэмж төрж байна. Энэ нь ямар учиртай болоо гэж байна. Та аливаа зүйлийг хүлэн зөвшөөрснөөр таны нөгөө энерги солилцол явагдаж эхэж байгаа. Биэнд тань ингээд энергиуд ааш тээ. Энергич нь угаасаа сэтгэл хөдлөл бүх юм чи энерги штэ. Тэгэхээр нөгөө та бүх юм их хүлэн зөвшөөрнө гэдэг нь та уучлах чинь гэсэн үг байхгүй юу? Та өөрийгөө уучлах чинь, бусдыг уучлах чинь, өөрийгөө уучлах чинь. Тэнгүүт нь энэ уучлалаас чинь ийм амар гоё ийм хайрын энергийг ялгарч байгаа штэ. Энэ хайрын энерги чи ялгараад нөгөө хайрын бус энергиэ эдэж эхлэнгүүт таны бие дээр чи ингээ халуун малын өргч юм юм энерги юм солилцоо энерги хөдөлцөл үүсэж байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр таны халуун дүүгэж мөгж байгаа шүү. За, тэгээд хүлэн зөвшөөрөө тайван байсан ч төвчгийн аргагүй байдалд хүргээд байвал яах вэ гэж байна. За, ойлголоо. Тийм тохиол бас байна аа. А тэгэхээр та яас юу гэсэн үг хэвчээ та хангалттай хүлэн зөвшөөргүй байна гэсэн үг. Төвчгийн аргагүй байдал та орж ийн гэдэг чинь та тэр юмыг хангалттай хүлэн зөвшөөрөөгүй байна л гэсэн үг. Тэгэхээр яах нь вэ? Хангалттай хүлэн зөвшөөр. Тэгэхээр та нөгөө хүлэн зөвшөөрөлтэй тань одоо зөвшөөрөл тань хангалттай биш байна гэсэн үг. Тэгэхээр та илүү хүлэн зөвшөөрөө гэсэн үг. Та ялваа юм хүлэн зөвшөөрсөн цагт нөө төвчгийн аргагүй зүйл гэж байдаггүй байхгүй юу? Угтаа төвчгийн аргагүй зүйл гэж байхгүй. Та зүгээр хүлэн зөвшөөрөөгүй юм л гэсэн үг байхгүй юу? А та бусад хүн дээр хэрвээ таны ярьж байгаа ингэ сонсох юм бол магадгүй таныг хин нэгэн одоо хүлэн зөвшөөрөхгүй байдалд ингэдэ оруулад байвал та тэр хүнтэй юм ойрхон баг шаардлахгүй байхгүй юу? Тэ? А аливаа юм хүлэн зөвшөөрнө гэхээр одоо хүний муу муухай одоо замд та өөрөө автаж ингэж өөрөө доош нь хийж болохгүй шүү дээ тий. А энэ хүн угаасаа ийм замтай юм байна. Би энэ замд өөрийгөө оруулахгүй гэдээ өөрийгөө ингээд тусгаарлах хэрэгтэй байхгүй тий. Сайн байна уу? Энэ бүгд миний биед тохиолдож байсан тухайн үед маш их ганцаардаж зовж байсан ч давж гарсандаа баяртай байдаг. Ийм зүйл байдгийг ч мэдхгүй сэтгцийн өвчтөй хүнч болж үтсэн. Ийм зүйл байдгийг одоо л мэдлээ. Сүнс сэрсэн ч ямар хүч чадалтайгаа мэдхгүй байх тохиолдолд байх уу? Би өөрийнхөө хүч чадлыг мэдхгүй байна гинэ. Зүгээр дээ. Та зүгээр байгаагаараа л гэрэл واخгүй. Та байгаагаараа л хүч. Таны хүч бол нэгүүлсэнгүй хайр. Та аливаа зүйлийг нэгүүлсэнгүй хайраар хайрлаад ирэхэд та маш хүчтэй нэгэн. Тийм учраас заавал ч хүч ихээрээ ингээд ид шид үзүүлэх ч юм уу те тэр их хилээгүй шүү. Хүч гэдэг маань нэгүүлсэнгүй хайрыг хэлж байгаа юм шүү. За бүгдийг орхиод эзгүүхээр дал талд ууланд ганцаараа баймаар санагдаад байна. Эсвэл болдог хідэн өдрөр унтмаар ч юм шиг юу ч бодохгүй гэнэ. Бодлохгүй яах вэ? Хэрвээ та хүсвэл хүсэж байгаа зүйлээ л хийх хэрэгтэй тий. Та эзгүүхийн газар очоод ганцаараа сайхан ингээд дотоод биетэйгээ уулзаад ярилцаж болно. Эсвэл та хідэн өдрөр ч унтаж болно. Эн чинь одоо яагаад танд ингэж санагдаад байгаа юм хэ зэрэг та ямар нэг юм дутаад байгаа байхгүй юу? Та өөрөө дутаад та өөрийгөө сонсох хэрэгтэй гэдэг мессеж чинь байхгүй юу? Тий. Тэгэхээр өөрийгөө сонсох хэрэгтэй ахна шүү дээ. Өөрийгөө сонсохын тулд та дандаа ярьж ийж өөрийгөө сонсч чадахгүй шүү дээ. Дуугаа байсан хүн өөрийгөө сонсдог байхгүй. Тэгэхээр ярихаа багасгаад эсвэл өөр янз бүрийн таныг сатааруулах кино минь үзэх юм уу тийм сатааруулах хийх юмаа багасгаад өөртөөгөө ажиллаа гэсэн үг. Төрөл тутамдаа дадуулсан сайн муу зуршлыг ялгаж таних үйл явц нь дотгошо харж өөрийгөө таних юм гинэ. Аа тийм тгийж бас хэлж болно. А буддын шашин үүнийг юу гэж тайлбарладаг бол буддын шашинд хоосон чанарыг онход хицүү гэдэг гинэ. Буддын шашинд бол нөгөө яг л нөгөө буддын шашинд юу гэж тайлбарладаг хоосон чанар те одоо нөгөө нэгүүлсэнгүй хайр те бүгдийн тайлбарладаг шүү дээ. Тэгтээ одоо нөгөө буддын шашин гэдэг чинь нөгөө буддаа болохоор өөрөө яг хүсэл нөгөө уур хилэн тэ хүсэл тачаалаа дарж гэгэрсэн хүн шүү дээ тэ харин буддын шашин гэдэг нь болохоор зэрэг энэ хоёрын хооронд ялгаатай байхгүй шашин сүнслэг би сүнслэг шашин сүнслэг амьдрах хоёрын хооронд тис өөр юм байхгүй шашин болохоор зэрэг нөгөө хүмүүсийн зохиосон
одоо нэг хүмүүсийн ихтгэл үнэмшил дээрээ зохиосон ийм дүрм журам багхгүй одоо ингэж ёстой тэгж ёстой ингэж болохгүй тэгж зан үйл үлд ингэж зан үйл үлд те сүнсний биеийн зан үйл гэж байдаг байхгүй юу те одоо ингэж ийм дандаа одоо махан төвшин амьдралын төвшин ямиг ингэ яриад байгаа байхгүй юу тэрийг ингэж нуу нэг ийм юу гэж хэлэх вэ Одоо энэ амьдрал дээрээ одоо нөгөө энэ хүмүүс ихтгэл өнөмшил дээр толгуурлаад ийм шашин чинь ингээд ингтэг гэдэг дүрм цохоод ерөнхийдөө шашин гэдэг чинь баг уус төр шүү дээ тийм ингээд хүмүүсийг контролдч яадаг тийм тэгэхээр энэ чинь хоёр шал өөр асуудал шүү а тэгтээ буддын шашинд хоосон чанарын талаар ярьдаг буддын шашин гэгээрлийн талаар ярьдаг буддын шашны гол зорилго нь гэгээрэх за ганцаараа байхдаа ганцаардахгүй бүхнийг хайрлаад талархаад сайхан байгаа хэрнээ шүн унтаад сэрэхээр сэтгэл сонин болоод босоод ирэх юм аа зүудэндээ харанхууд байгаагаа яаж өөрчлөх вэ гэж байна. За тэгэхээр та шүн унтахтаа айж сэрж байна гэдэгт таны дотор айц байна л гэсэн үг. Тэгэхээр таны дотор ингээд нуугдсан далд ухамсарт тань байна гэсэн үг байхгүй юу? Бал тухамсаг гэж юу вэ? Таны нуугдсан нөгөө нэг бодлоодыг л хилээд байгаа шүү дээ. Ер нь бол нэг тийм бал тухамсар хэрэг нэг л амар юм шиг шүү дээ. Таны ингээд бал тухамсар чинь юм нөгөө айц байгаа учраас та өдөр зүгээр байгаа юм шиг хөртлөө өдөр ингээд давтсан зүгээр байгаа юм шиг хөртлөө оройн ингээд хар дараа зүйл чинь гэсэн танд айц байгаа аахгүй. Тэгэхээр энэ айцаас гарахын тулд та бэлсгал хийнэ. Мөн итгэл үнэмшлээ оромгоор нь бүр дотроос нь цэвэрлэнэ гэсэн үг аахгүй тий. Дотроос нь цэвэрлэнэ. Энд бэлсгал туслана. Маш их баярлаа. Айц давтаад байдаг болоод байгаа гинэ. Аха, айц давтж гин гэдэг нь та өөрийнхөө ихтгэл өнөмслийг алдаж эхэлсэн гэсэн үг шүү дээ, тий. Ер нь бол тий. Тэгэхээр айц болвол тий худал ихтгэл өнөмслөөс бас үүдэлтэй. Одоо жишээ нь биднээс юм насаараа амьдрах юм шиг тий. Бид нар насаараа би юм болох тий гэдэг биен дотор байхгүй шүү дээ, тий. Би насаараа нэг бизнес хийж амьдрахгүй тий. Одоо юу гэдэг нь үхэл гэж байдаггүй байхгүй юу? Үхэл гэж юусоо байхгүй. Та үхээл дуусаа, миний амьдрал дуусаа гэж боддог учраас хүмүүс маш их айцтай байдаг. Үхлээс айгаад байдаг байхгүй хүмүүс. Та өөрөө өөрийгөө ингээд танин мэдээд амьдралын мөн чанарыг мэдчих юм бол та үхэл гэж байдгүйг мэдээд та юусоо айхаа болоод таны энэ амьдрал тань аялал болчдог байхгүй юу? Би энэ аяллаар явж байна те. Яг л эцэс төгсгөлгүй аялал шиг санагдана амьдрал. Тэгээд та нэгүүлсэнгүй хайрыг бүрэн эзэмших юм бол та дахин төрөл тавих шаардлага болчтой байхгүй. Тэгээд бурхны орондоо үлдэнэ гэсэн үг тийм. За. Видео зүгээр байна. Видео нь гацаагүй байна шүү. Зүгээр сонсогч байна. За. Харин тийм та хэдэд маань зүгээр хаагдаад байх шиг байна. Багшд нь болохоор энд нөгөө харагдахгүй байгаа байсан. Одоо ч харагдахгүй байна. Гэхдээ it's magical. Everybody can see me. Гэдэг нь сайн байна. За. Гарцгүй босноо мэдээд эргэн тойрноо хүлэн зөвшөөрөөд сэтгэлээ тайван байлгахыг сурч байгаа. Гэвч зарим үед асар их уур бухимдал төрөөд түүнийгээ захирч чадахгүй төрөөд байх юмаа гэж байна. За, зүг байна. Та маш сайн байна те. Та ингээд одоо гарцгүй болсноо мэдээд ингээд эргэн тойрноо хүлэн зөвшөөрөөд ингээд сэтгэлээ тайван байлгаж эхэлчихнэ гэдэг чинь та хүлэн зөвшөөрч эхэлж гин гэсэн үг байхгүй өөрийгөө. Тэгэхээр зарим үед нөгөө асар их уур бухимдал төрн чинь мэдээж төрн те. Тэгэхээр энд чинь танд хугацаа орно. Тийм учраас та одоо яг юу хийж гин те өөрийгөө ингээд нөгөө эргэн тойрноо хүлэн зөвшөөрж байгаа. Яг энийгээ өргөжлүүлээл хийгээд байгаарай. Яг бол та эргэн тойрноо хүлэн зөвшөөрөнгүт шууд бүх юм чинь алгуулчихна гэж байхгүй шүү дээ. Ийм олон одоо 100 ганцхан та энэ насандаа төрсэн эгөөч юм биш. Урд амьдралын тань эгөөнор ч гэсэн байж байгаа шүү дээ. Ийм олон мянган жил ингээд тээж ирсэн эго таныг нэг өдөр хүлэн зөвшөөрөнгөд алгуулахгүй шүү дээ. Тийм учраас энэ чинь нөгөө хугацаа орн аливаа зүйл хийгээд хугацаа орн тий. Тэгэхээр хийж байгаа зүйлээ өргөжлүүлээд хийгэрээ битгий одоо нөгөө замын голоо шантраараа тий өө тийм байхгүй би чадахгүй мэн гэд шантарч болохгүй. Тийм байна. Би заримдаа болгоомжгүй өөрийн мэдлгүй буруу үг хэлчихдэг. Энэ зангаа яаж болох вэ? Энэ зан маань сүнстэй холбоотой юу гэж байна? Аа за, энэ сан зан бол сүнстэй ерөөсөө холбоогүй. Яг үс сүнсэнд ерөөсөө тийм зан чанар гэж байдаггүй байхгүй юу? Бид чинь бүгд яг айлах нэгдмэл энэрэнгүү хайр байхгүй юу? Сүнсэн би сэтгэл хөдлөлч гэж байхгүй яг үнгээс ийм уур уцаар тийм
сүнсэн биетэй ямар ч холбоогүй, харин энэ бол таны эготой холбоотой. Та өөрийгөө одоо зарим үед одоо ингээд өөрийн мэдгүй буруу зүйл хэлж байна гэдэг мэдчихээн гэж амар сайн баха, та мэдчихэж штэ тий. Одоо тэгээд энэ мэдж байгаа учраас энийг хянах хэрэгтэй тий. Ямар үед ямар зүйл хэлэх вэ гэдэг та өөрөө мэдж байгаа юм чинь хянаад явчнаа. Тэгэхээр сайн байна аа. Ирээдүйд болох зүйл ёмиг зүудлээ, тэгээд нэг гинт хийж байсан ч юм шиг мэдэгдээд байдаг швэ. Тэр юу вэ? Тэр нөгөө дэжаву гэдэг тий. Одоо дэжаву гэдэг нөгөө нэг юм давхцсан, ингээд юм яг ийм болж исэн юм шиг тий. Ирээдүйд ч юм өнгөрсөн ч юм ийм болж исэн юм шиг юм давхцал үүсдэг тий. А энийг бол нөгөө сүнсний амьдралд бол ийм давхцал ингэж үүсгэхээр таны нөгөө нэг ийм сүнсний амьдралын төлөвлөгөөнд өөрчлөлт орж ирнэ гэсэн үг шүү. Тийм. Энэ аягүй гоё сонирхолтой энэ дэжавуугийн талаар багш нь бүр тусдаа дэжавуу гэдэг ийм лайв хийж ярьж өгнө үү заа ёо. За. За баярлаа. Тэгээд сүнс муу олон янзаар, сүнс сайн муу олон янзаар сэрхүү гинэ. Аа за, сүнсэнд нөгөө сэрх, сүнс сайн муугаар сэрнэ гэж юу байхгүй байхгүй юу? Нөгөө сүнсэнд сайн муу гэсэн зүйл байхгүй шүү дээ. Сүнсэнд ямар ч тийм хэлбэр дүрстэй, ийм эрэгтэй, эмэгтэй, сайн муу гэсэн зүйл юу байхгүй, зүгээр л нэг ийм хоосон чанар шүү дээ, тий. Сайн муугаар сэрнэ гэж та юу хэлж байна гэхээр та эгогоо ярьж байгаа байхгүй. Эгоны хувьд харин сайн муу гэж байгаа тий. Яг л эго шин таны ихтгэл үнэмшил юм чам. Аа тэгэхээр хэрвээ та нөгөө нэг таны ихтгэл үнэмшлэр сайн гэж бодож байгаа зүйл бол танд сайн санагдана. Таны ихтгэл үнэмшлэр муу гэж байгаа зүйл муу санагдана гэсэн үг тий. Аа яг хав ерөнхийдөө болов сүнсний сэрэлт болоход нөгөө биднүүсийн ихтгэл үнэмшил буюу эго үхэж эхэлдэг учраас бид нар одоо нөгөө яг сүнсний эго талаасаа бодох юм бол одоо амьдрал нурах те ингээд өвчин зовлон ороох, дампуурах, ажилласаа халагдах, одоо гэр бүлээсээ салах зэрэг ийм одоо бүтэлгүй зүйлүүд тохиолддог сүнсний сэрэлт болохоор тий. За. Мөн чанараа мэдрээд эхэлтэл эерэг өөрчлөлтүүд богино хугацаанд гарч ирсэн. Гэтэл тэмцээд ч дийлэхгүй байх нөхцөлд эргээд очтол мөн чанараа ойлгохоос өмнө илэрч байсан шуурганаас хэд дахин илүү хүчтэй салхинд ороод байна. Яах ёстой вэ гэж байна. Аа яг үнэ. Тэгэхээр багш нар хэлсэн шүү дээ. Та гүцэд нөгөө хүлэн зөвшөөрөөд гүцэд одоо нөгөө та мөн чанартаа өөрөө өөрийнхөө мөн чанарыг хүлэн зөвшөөрөөд та гүцэд өөрийнхөө явах ёстой замаар яваагүй учраас танд сүнсний цэрэл дахин болж байгаа шүү. Таныг сэртэлтэй, таны гүцэд өөрийнхөө сүнсний замлуугаа орталтай нь энэ бүхэн тохиолдно гэсэн. Тэгэхээр одоо яах ёстой вэ гэхээр та өөрийгөө сайн сонсох хэрэгтэй. Та юу хийх ёстой вэ? Таны зам мөр юу вэ гэдгээ сайн сонс. Урд нь гарахтаа хийжсэн зүйлүүдээ одоо давтаад хий. Одоо дээрэс нь нэмээд өөрийнхөө нөгөө мөн чанар юу хийх ёстой вэ гэдгээ сайн сонсоо гэсэн. Тэгээд өөрийгөө хийх ёстой сүнсний замаараа яваарай. За гадагшаа харсан хүн унтаж байдаг, дотгошоо харсан хүн сэрдэг гэдэг нэ. Аа зөв яг үнэн тий. Гадагшаа харсан хүмүүс унтаж байдаг тийм үү? Тэгэхээр ихэнх дэлхийн бараг ихэнх хүмүүс унтаж амьдарч байгаа ш. Зүудэн дотроо зүудэлж ховстуулсан ингээ амьдарч байгаа байхгүй юу? Аа энэ амьдралын энэ металлын амьдралын талаар багш нь бас тустаа юм юу хийнэ? Лайв хийнэ. За маш их баярлаа. Яаж яваад ийм сайхан эмэгтэйг сонсчихвоо? Баян лайв хийдгүү, сургалт байдгүү, Монголд байдаггүй юм шиг байна гэж байна. За юуны түрүүн та лайв сонсон маш их баярлаа. Сургалтууд байгаа. Манай нууц цэцэрлэг гээд 21 хоногийн бясалгал манифестингийн сургалт байгаа. Энэ сургалтын дээрээ би одоо энд ярьж байгаа бүх зүйлийг тодорхой товч заадаг. Тэгээд дээрэс нь удирдлагатай бясалгал хийж өөрийнхөө мөн чанартайгаа танилцдаг ийм маш гайхамшигтай сургалт байдаг. Энэ сургалтын талаар та манай пэйшн дээрээс харж болно. Сургалт маань одоо 2 сарын 8-нд хичээл маань эхлэн дараагийн анги. Тэгээд би Монголд байдаг. Монголд Америкт 15 гаруй жил амьдраад Монголдо иргэдсэн байгаа. Одоогоор би Монголд амьдарч байгаа шүү. За тэгээд дэлхийн ертөнд чиний нүдээр өөрийгөө хардагч гэж хэлдэг.
Яагаад гэвэл та өөрөө дэлхийн ертөнц захгүй. Тэгэхээр та өөрийнхөө дотор байгаа зүйлээр л амьдралыг хардаг байхгүй. Таны дотор байгаа ихтгэл үнэмшлээр л та амьдралаа бий болгож яадаг. Тэгэхээр таны нүд таны дотоод сэтгэлийн тойл байхгүй. Тэгэхээр та гаднаас би ингээм юм хараад байна гэж бодоод байгаа хөртлөнгөөсөө та яг угтаа өөрийнхөө доторт байгаа зүйлийг л хараад байгаа шүү. Тэ? За. Буддизм бол улс төрөөс ангиж шүү. Буддизм бол цэвэр сэрт сэхэрүүлэх сургалт юм аа. Аа за тийм байж болно болно тий. Би бүх шашныг улс төр гэж хэлээгүй шүү дээ тий. Гэхдээ шашин бол юм улс төр шиг. Улс төр гэж юу юм хэрэг нөгөө нийт ингээ хүмүүсийг нэгтгэхэд ингээд нөгөө удирдаад нэгтгэхэд ингээ журамд оруулаад ингээд одоо сэрээгүй нөхдүүдийг тгийж ажиллаж амьдруулахгүй болвол нөгөө сэрээгүй мунхаг байгаа хүмүүс чинь нөгөө гемт хэрэг үүлдэхтэй юм альва дайнд дажин үүсэх одоо магадaltaа шүү дээ. Тийм учраас тийм нөгөө унтж байгаа сүнсэн биенүүдийг л ингээд одоо нэг хэлбэрт оруулж ингээд зохицуултанд оруулж байгаа шүү дээ тий. А тэрийг л хийж байгаа. Түүнээс ш одоо нөгөө буддизм бол улс төр гэж би хэлээгүү те. Альва шашин тийм хандлага байдаг нөө одоо хүмүүсийг ингэж зүв замлуу чиглүүлж мөн амгалан тайван байдлыг шашин тогтоож байдаг те. Тэгтээ шашинд байгаа тэр зан үйл те одоо ингэх ёстой тэгэх ёстой гэсэн зарим хууль дүрм нь багш нь тэрний тэрийг бол одоо яг таанар дагаад ингээд өөрийгөө умартаад яваасай гэж би хүсэхгүй байна. Та зөвхөн өөрийгөө сонсох хэрэгтэй гэдгийг ойлгоорой тий. Бусдын одоо би шашин дагж гин гэсэн утгаараа би өөрийгөө цэвэр сэх гэгээр сэхэрүүлэх чинь гэсэн утгаараа бусад хүний зам замлыг дагаж болохгүй нахна шүү дээ. Ягаад гэвэл та өөрөө өөрийн гэсэн зам өртөө сүмсэн бий учраас та өөрийгөө л сонсоорой гэж багш нь зөвлөмөр байна тий. За. Ухамсар сүнс хоёрт ялгаа байна уу гэж. За маш зүг асуулт энэ тий. Ухамсар сүнс хоёрт ялгаа байхгүй. Ухамсар тэнцэхэн сүнс. Тий тэгэхээр ухамсар гэдэг нь сүнсээ гэсэн үг тий. Сүнс гэдэг нь ухамсараа гэсэн үг. Тэг би дэлхийн ертөнцийн ухамсар гэж яриад байгаа нь нийтийн ухамсар гэж яриад байгаа нь нэгдмэл сүнсэн биеийг хэлж байна гэсэн үг тийм үү? Тэгэхээр ухамсар сүнс хоёр бол яг адилхан зүйл юм шүү. Энийг consciousness гэж бас англиар хэлдэг. За. Сүнс сэрэхэд хоол нөлөөтэй юу? Ялангуяа махан хоол гинэ. За, сүнснээ сэрэлт болоход бол хоол нэг нөлөөтэй биш. А гэхдээ та нөгөө юм махан хоолыг бол ер нь баг идүүлэх зүгээр эдэг. Одоо би таныг цуд цагаан хоолтон бол гэж хэлж байгаа юм биш. Тэгэхээр махан биетэн нөгөө таны сүнссэн биетэн таны энэ махан биеийн дотор байгаа штэ тий. Тэгэхээр яг үнэнгээсээ бол таны махан биений энэ асуудал сүнссэн биед ямарч хамаагүй байдаг байхгүй юу? Тэгэхээр махан бие дээр тань ингээд нөгөө орж ирсэн одоо нөгөө энергиуд тий таны сүнссэн биений хөгжилд бас нөлөөлдөг учраас яг бол таны махан биетэн таны сүнссэн биеийг агуулж явж байгаа учраас нөгөө мах итгэхэр нөгөө нэг мах чинь өөрөө сэтгэл хөдлөлтөй хоол хүнс гэж явдаг. Маш их нөгөө айц үхсэн одоо муухагаар хэлчих юм бол үхсэн малын цогц сэтж гинэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийм нөгөө муу энергийн хоолыг өөрлөгөө оруулах ойлгохтой зүйл бол биш. Та нөгөө тэр махан биений биш тэр амтны нөгөө үүлийн үр гэж байгаа шүү дээ. Тэрийг өөртөө шингээчдэг байхгүй юу? Тийм учраас ер нь бол сүнсний хөгжилд бол махан бие, махан хоол идэхгүй байх нь бол их зүгээр шүү. За. Сүнсний сэрэлтийн эцсийн зорилго юу вэ гэгээр л өгч байна тийм маш зүв асуулт байна тийм сүнсний зорилго одоо сэрэлтийн эцсийн зорилго нь гэгээр лээ та яг зөв мэдчихэнтэй тийм гэгээр л гэдэг нь юу вэ гэхээр зэрэг дэлхийн нийтийн ухамсартайгаа нэгтгийг хэлж байгаа нь тийм тэр нь юу вэ гэхээр зэрэг бид нар нэгдмэл чанарыг л мэдхийг хэлж байгаа байхгүй одоо бүх хүнээс өөрийгөө мэдрэх бүх зүйлээс чулуунаас ч өөрийгөө мэдрэх те бүх зүйл та ингэ зэрэг оршин тогтнож ийм юм байна гэсэн нэгдмэл зүйлийг мэдрэхийг гэгээр л гэж хэлж байгаа шүү. Тэ тэгээд хүмүүс одоо би гэгээр л төрчгээрээ яах вэ те би энэ амар болох байх та гэж ингэ бодож магадгүй үгүй.
Та гэгээлт хүрэхээс өмнө мод хагалж байсан бол гэгээлт хүрснийхаа дарааш мод хагална. Яагаад гэвэл бид нар ийм ахан биений амьдралаар бидүнсээ аялал дуусаагүй байгаа учраас тий. За тийм байгаа шүү. За манифест гэж юу вэ гэж асууж байна. Манифест гэдэг нь маш том амьдрах урлагийн нэг байгаа. Энэ гадны орнуудад маш өргөнөөр хэрэглэдэг. Манифест гэдэг нь өөртөө хэрэгтэй зүйлүүдийг энергийн аргаар өөрийнхөө амьдралд татаж бий болохыг хэлдэг. Учир нь хэмбэл та өөрөө өөрийнхөө амьдралыг бүтээгч нь баггүй юу? Та дотроо юу бодно, ямар энерги цацна, тэрийгээ та буцаага өөрлөгө дууддаг. Тэгэхээр манифест гэдэг нь тэр аргыг заадаг баггүй юу? Яаж одоо та хүссэн зүйлээ амьдралдаа татаж бий болох, хүссэн амьдралаа бий болох аргачлалыг заадаг гэсэн үг. Энэ бол тийм амьдрах ухаан байхгүй манифест гэдэг. Энийг манай энэ 21 хоногийн хичээл дээр зааж байгаа. Тэгэхээр одоо бид нар ингээд боддөө шүү дээ. Та одоо ингээд нөгөө амар сайн амжилттай энэ нөгөө махан биений амьдрал дээр, материалын амьдрал дээр амжилттай амьдраад байна гэдэг чинь та амар хард воркинг те өдөр шөнөгүй ажилласандаа гол нь шахгүй юу? Та энергийн түвшнөө тэрийг өөртөө тэр амжилтыг та өөртөө дуудсан учраас танд тохиолж байгаа. Тэгэхээр яах нь бодлоо өөрчилж амьдралаа өөрчилж гэдэг нь шүү дээ. Та өөрийнхөө итгэл үнэмшлийг тий одоо өөрчлөх гэсэн таахгүй би ингээд дууцсан учраас энэ надад тохиолтно гэж манифест хийчихээ тэрэндээ итгэснээр таны амьдрал яг бүх зүйл одоо өөрөө ирж идэх байхгүй юу тий. Тэгээ энэ аргыг заанаа гэсэн үг. Энэ арга нь гадаадд маш их хэрэглэгддэг. Маш дэлгэрсэн манифестинг аргууд байгаа. За хүнд маш их амархан гомдож одоо ойлдог гэж байна тий. Тэгэхээр энэ болохоор ямар учиртай юм бэ гэхээр бас таны эго гэсэн үг байхгүй юу тий. Ер нь бол хүн яач ч та бас л нэгүүлсэнгүй хариг суралцах хэрэгтэй гэсэн үг. Тэр хүн яаж таны гомдож байсан одоо та өөрийнхөө хүчийг алдаж тэр хүнд гомдож тунирхаж тий ингэж болохгүй. Яагаад гэвэл тэр хүн ч гэсэн тантай адилхан алдаатай оноотой хүн байгаа тий. Таны гомдоё гэж гомдоогоогүй байхгүй юу? Хүн ер нь хүний гомдоё гэж гомдоодгүй шүү дээ. Яг бол ухтаа хүн чинь тэр зэрэг хайр болохоор гомдоё гэж гомдоодгүй. Өөрийнхөө эгонд захирагдаад тухайн үеийн сэтгэл хөдлөлөөрөө муухай үг хэлдэг. Тэ тэрийн зүгээр л хүлэн зөвшөөрнө гэдэг нь доромжлуулаад суугаад хэлж байгаа юм биш. Үнэхээр тань тэгээд гэдэг бол та өөрийгөө тусгаарлаад зүгээр энд хүн алдаатай оноотой нь би энэ хүнийг ойлгож байна оо. Энэ надад нөгөө нэг ингэж надад хилээд байгаа юм биш мэн. Энэ хүн өөрөө асуудалтай байгаа юм байна гэдгийг л ойлгох хэрэгтэй байхгүй юу тий. Өөрөө дотроо асуудалтай байгаа учраас тэр асуудлаа танд гаргаж ирж хэлж байгаа юм шүү. Тийм учраас гомдох шаардлага байхгүй. За миний ком харагдахгүй байгаа бахтай хүмүүсээ харагдаж байна уу? Хариулаад өгөөч гинэ. Харин тийм багшийн кам бас харагдахгүй л байна. Та цагаан болтон өгнө тийм ээ тийм би цагаан болтон. Сайн уу гоё сайхан мэдээлэл өгдөгт баярлалаа гинэ зүгээрээ баярлалаа. Гинэтхэн ямар нэг өнгөнд хит мэдрэг болох. Ухамсаргүйгээр тэр өнгийг эд зүйлсээр хүрээлүүлсээр байх нь ямар нэг утга учиртай юу? Зарим нэг энергийн хүрттэй холбоотой байх магадaltaй юу гинэ. Аха. Гинэт ямар нэгэн өнг нөгөө өнгөнд мэдрэг болно тий. Гэдэг нь таны энергийн хүрттэй холбоотой мөн тий. Энергийн хүрт маань өөрсдийн гэсэн өнгөтэй байдаг тий. Тэгэхээр тэр энергийн хүрдүүд тань одоо хит их итвчих юм уу? Эсвэл хит их итвхэн сулраад ирэхлээр одоо зарим мэдрэг хүмүүс ингээд энергийг мэдэрдэг байхгүй тий. Өө та ингээд харж ийн гэсэн үг шүү. Тий. Аха, амар амгалан харагдаж байна гэж чинь. За, баярлаа. За. Ямар аргаар гэгээрд хүрч болох вэ гэж чинь. За, гэгээрд хүрэх хамгийн том ганцхан арга байгаа. Тэр нь нэгүүлсэнгүй хайрыг суралцах. Бүх юмыг нэгүүлсэнгүй хайрлахыг хайрласнаар та амар амгалан гэгээрд хүрнэ. Тэгээд үүний хийх тань туслах түүл гэж байгаа тань хэрэглүүр энэ юу вэ гэхээр бясалгал. Бясалгал танд нэгүүлсэнгүй хайрыг сургана. Бясалгал танд өөрийгөө 100% хүлээн зөвшөөрөх тань бясалгал танд туслая шүү. За, ийм байна да. Тэгэхээр гэгээлт төрхийн тулд та яах нь вэ? Нэгүүлсэнгүй хайрыг хийх нэ, тий.
За таны 21 хоногийн нууц цэцэрлэг сургалтанд нууц цэцэрлэгтээ очих гэсэн байсан. Тэр нь юу вэ? Би сууна гэж бодож байгаа гэнэ. Аа за. Нууц цэцэрлэгтээ бид нар бясалгалын аргаар 70 ертөнцид нууц цэцэрлэг оршдог. Энэ бол бодит. Аа тэгээд энэ нууц цэцэрлэгээс бид бүгд ирсэн. Аа тэгээд бясалгалын аргаар бид энэ нууц цэцэрлэгтээ очилноо. Гэртээ очилноо гэсэн үг. Та тэгээд суугаад үзээрэй. За. Буддизмд бол ухамсар нь гигэн гэрлийн мөн чанартай гэж үздэг. Тийм тий. Ухамсар нь анханасаа л гэрлийн мөн чанартай байсан учраас бид барих үзэл санаа анханасаа байгаагүй гэж үздэн. Бид барих үзэл санаа нь мунхаглах, уурлах шунхаас үүдэж ухамсарыг харанхуулж байдаг гэдэг дээ гинэ. Тийм ээ, таны зөв тий. Тийм, буддизмд ухамсар нь гэрэл штэ тий. Ухамсар нь гэрэл, сүнс гэрэл тий. Гэрэл баггүй юу? Тийм учраас багш нэг даашд гэрлээ томруулаа гэж. Гэрлээ томрно гэдэг нь таны нөгөө ухамсар болон сүнсэн бий тань ингээд томроод та ингээд нөгөө нийтийн нөгөө гэрэл байгаа шүү дээ. Тэрнтэйг нэгтгэхэд ойртно гэсэн үг баггүй юу? Тэгэхээр гэрэл ах нэ. Бид нар бүгдээрээ гэрлэн биеүүд юм шүү, тэ? Тийм. За 21 хоногийн сургалт 2 сарын 8-нд эхэлнэ. 2 сарын 8-нд эхэлнэ. Тэгээд одоо бүртгэл явагдаж байгаа учраас та энэ пейжээр ороод бүртгэлээ явуулаарай. За, гомдоо гэж гомдоодаг нийгмийн сэтгэлийг хүчрхийлэгчид их болсон штэ. Тэгэлгүй яхав тедэр болохоор нөгөө гомдоо гэж гомдоогоогүй, тедэр болохоор нөгөө өөрсдийнхөө үзэл бодлыг хамгаалч нь гэж боддог байхгүй юу? А одоо жишээ нь энэ хүн одоо жишээ нь би одоо юу хэлэх юм? Буруу ихтэй үнэмшилтэй гэсэн үг байхгүй юу? А дээрэс нь зөндөө одоо нөгөө нэг юм эгондо дарагдсан одоо юм том удирдахч те одоо ингээд тийм өөрчлөлт шинжилтийг хийх ч юм уу те нөгөө хүчээр одоо асуудлыг шийднэ гэж боддог хүмүүс байгаа л да. Тэгэхээр тэр бас л андуурлахгүй юу? Тэр хүмүүсийн нөгөө буруу ихтэл үнэмшил нь баггүй нөгөө худал ихтэл үнэмшил нь яагаад гэвэл хүн болгон айлхын сүнсэн бий хүн болгон айлхын нэгүүлсэнгүй хайр хүн болгон айлхын гэрэл гээгээ баггүй а зөвхөн тэр эго харанхуулсан байгаа баггүй эго нөгөө хүмүүсийн нүдийг сохолцсон гэсэн үг баггүй мунхаг болгоцсон а тэгэхээр тэр хүн одоо энэ махан биений амьдрал дээр энэ материалын нийгэм дээр бол хүчтэй нь хүчгүйгээ иддэг штэ тий нөгөө энэ нөгөө тэр хүч нь юу гэхээр нөгөө материалын зүйлийг л яриад байгаа шүү дээ. Бид чинь материалын нийгэм, тэр нь материалын нийгэм дээр хүч хэрхэг. Тийм учраас нөгөө тийм хүмүүс байгаа. Тэгтээ заавал тэр нь байлаа гэд бид нар тэнд автах шаардлагагүй байхгүй. А та тийм хүчрхийлэлд автах юм бол харин та тэр хүчрхийлэлд өөрийнхөө нөгөө хүчийг алдаад автчихна гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хүчрхийлэлд автах ёстой хүмүүс гэж бас байдаг байхгүй одоо жишээ нь үүлийн үрээрээ тийм одоо үзэж туулах ч юм уу тий үүлийн үрийн холбоосоор ингэж явдаг бүх юм тэгэхээр та тэрнийг одоо нөгөө тэрний одоо энэ хүчрхийлэлж байгаад байна гэдээ ингэж бухимдах шаардлага байхгүй юниверс цаанаасаа тий дэлхийн ертөнцийн бүх юмыг ингэж контролдо авцсан байгаа тохиолдох хэвээр юм л тохиолдож байгаа тий тийм байгаа шүү. За энэ хүчрхийлэгч болон нийгмийн хүчрхийлэгч гэдэг сэдвээр би бас яриа хий гэж бодож байгаа юу юм. Энийг аягүй зөв тайлбарласаа. Тэгээ энийг юм хитгэ өгөр тайлбарлахад хэцүү тийм жижиг сэдв биш байхгүй аягүй том сэдв учраас дараагийн аль нэг хагас өдөр нь хідүүлээ ярилцчихье те. Амбицтай байна гэдэг нь эгоны нэг хэлбэр үү? Их амбицтай хүмүүс ажил дээрээ амжилттай байгаад гэдэг нь тийм шүү. Амбицтай байна гэдэг нь эгоны нэг том хэлбэр, тий? Би амбицтай, би хамгийн лагн, би мундгн, би юм хийн гэдэг ингээ хийж байгаа. Тэр ч юм бол эгоны нэг том хэлбэр. Тэгвэл сүнсэн биений хөгжилтэй бол ямар ч хамаагүй. Та энэ амьдралдаа амбицтай, материалын амьдрал дээр амбицтай сайхан амьдарч болно шүү дээ, тий? Болно. Тэгвэл таны сүнсэн биений нь одоо хөгжилтэй бол энэ амбиц бол ямар ч хамаагүй шүү. Тийм. За, сүнсэн биетэй холбоотой ном байна уу гэж нэ, тий. Анистен гигэний номнууд байгаа шүү, тий. Тэр аягүй сайн номнууд аа, тэрийг унших болно. Мөн нөгөө монгол хэлээр маш ховор идэм бэлээ ийм сүнсний хөгжлийн номнууд. Жишээ нь
одоо энэ одоо цагийн хүчгээд Eckhart Tolle гэдэг энэ бас нөгөө Английн гэгээрсэн ах байгаа. Энэ гэгээрсэн хүний өөрийнхөө яаж гэгээрсэн юу сурсан талаараа сүнсний хөгжлийн талаар одоо амьдралын одоо цагийн тухай одоо цаг дээр ирснээр амьдралын мөн чанарыг ойлгосон тухайга бичсэн ном байна. Энийг монгол хэл дээр орчуулсан интер ном зарж ийлээ шүү. Би нөгөө багш нь энийг англиар нь авч уншижсэн. Тэгээд монголоор орчуулга гарсан бахаар нь багш нь аягүй олзуурхаад нөгөө сурагчдаа санал болгох гээд өөрөө монгол орчуулга нь ямар байна гэж ингээд уншиж үтсэн. Тийм. Орчуулга нь бол бас дайггүй юм. Тийм сайн биш гэхдээ ойлгохдохоор байлээ. Тэгээд нөгөө монгол хэл дээр тийм нөгөө сүнслэг хөшин аваад аягүй ховор гэдэг юм бэлээ. Тэгээд багш нь тэгж агаад яг одоо өнөө маргааш гэж хэлж чадахгүй. Гэхдээ сүнсний хөгжлийн талаар номнууд бичиж бас гаргаж явах болно таагдтай. За. За, үнд за тийм зөвхөн нэгүүлсээр гэгэрэхгүй их нэгүүлсэнгүүг дадуулах үнэмлэхүү үнэн буюу хоосон чанарт төгс суралцаж байж гэгэр нь хэмээн айлддаг шүү. За бичсэн зүйлсийг уншсан байлаа. Аажаал замд нь дардан байгаа гинэ. За баярлаа тий. Юу ч бичсэн байж болноо. Тэгээ та энэ бол таны өөрийн ихтгэл үнэмшил тий. Тийм учраас та ихтгэл үнэмшилтэй өөрийнхөө замаар бас гэгэрлийн замыг олоорой. Бас таны замд одоо таны замтай дардан байгээ тий. Баярлаа. За. Тийм. Нөгөө нууц зэрлэг сургалт маань онлайнаар болдог. Дандаа онлайнаа шүү. Тийм. За. Багш нөгөө асуултуудаа нөгөө ингэ гүйлгээд харах бол нөгөө эмэр их асуултууд ирсэн мөртлөнгөөсөө ингээ зарим нь хаагдахгүй юм. Урд нь ирсэн асуултууд нь багшд нь хаагдахгүй байгаа учраас хэрвээ асуултантай нь багш нь хариулаагүй бол дахиад асуултаа бичиж өгнө үү. Учир нь нөгөө ингээ дээшээ гүйлгсэн чинь урд нь зарим бичсэн асуултууд нь хаагдахгүй бахи. Гинэ тий. За байж байгаа. За маш олон хүмүүс таны гэгэрсэн хүн гэж ойлгож болох уу гэж асуусан байна. Та тэгж бас ойлгож болноо болно тий. Нэгдмэл чанарыг мэдэрсэн хүнийг л гэгэрсэн хүн гэж хэлдэг шүү дээ тий. Одоо нэгдмэл чанарыг тэгэхээр багш нь нэгдмэл чанарыг мэдэрчээсэн, мэдэрдэг үед байгаа, одоош мэдэрдэг тий. Тэгтээ багш нь маш их сурах юм байгаа. Багш нь өөрийнхөө сүнсний хөгжлөөр явж байгаа. Ингээд та бүхэндээ өнөөдөр тий ингээд хагас өдөр болгон хичээл заагаад лайв хийгээ явж байгаа нь хүртэл багш нь өөрийнхөө сүнсний хөгжлийг хийгээ явж байгаа шүү. Тий. Та За тийм. Тэгээд энэ хоосон чанар төгс суралцах гэж яг юу гэсэн үг юм бэ те? Та тэрийг бодоод үзээрэй. Хоосон чанар төгс суралцах гэдэг нь ерөөсөөл ямар ч эгогүй болохыг хэлж байгаа байхгүй юу? Эго ч юм болохоор ингээд бүх юмыг бийт болгочихж байгаа шүү дээ те. Бийт болгочдаг. Хоосон чанар төгс суралцах гэдэг нь болохоор зэрэг та одоо ямар ч эго байхгүй одоо ямар ч одоо нөгөө нэг хэлбэр дүрсэнд итгэхгүй одоо хэлбэр дүрсэнд автахгүй болно гэсэн үг байхгүй одоо спүүнээс нара спүүн гэдэг шиг халдуг бол халдуг биш л байхгүй бид нар энийг халдуг гэж нэрлэсэн тийм гэхдээ энэ халдуг биш дулмаа бол дулмаа биш бата бол бата биш байхгүй тийм бид нар бүгд нэг нэгдмэл байхгүй тэгэхээр тэр нэгдмэл хоосон чанар ч нь л одоо ямар ч хэлбэр дүрс байхгүй тийм учраас эгогүй болж иж тэрийг ойлгож байгаа байхгүй тийм Тийм байгаа шүү. За.
Би сая сандаа яваад ирлээ. Яагаад олон хүнтэй газар явахаар би яагаад хурдан ядардаг юм бол маш их ядрах юм. Би өөрөө жоохон бие муутай тэгээ ядарч байна уу гэж наа за. Ер нь хүмүүс олон хүнтэй газар очихороо ядардаг. Олон хүнтэй уулзахаараа ядардаг. Олон хүмүүстэй ярилцахаараа ядардаг. Ер нь ихэвчлэн тийм байдаг. Яагаад гэвэл бид нөгөө энерги солилцоо хийгээд байгаа хэрэггүй тэр хүмүүстэй. Одоо энергийн солилцоо хийнэ гэдэг нь бид нар тэр хүмүүстэй ингэж ойрхон байснараа бид нар хоорондоо энерги солилцож байгаа хэвгүй. Одоо би тантай ярьж байгаа нь та бид нар ч гэсэн энергийн солилцоо хийж гин гэсэн үг хэвгүй. Бид нар баян энергийн солилцоонд орж явж байгаа. Тэгэхээр та олон хүнтэй газар очихлоор ядрах. Яг бол тэр олон хүнтэй газар янз бүрийн энергитэй хүмүүс ааш тий. Муу энергитэй хүмүүсээ, сайн энергитэй хүмүүсээ тий. Эднүүсээс та нөгөө юм энергийн солилцоо тэрийг мэдэрдэг. А тэгээд дээрс импакт хүмүүс гэж байдаг. Импакт гэж англиар хэлдэг. А Монгол дээр бол тэр орчуулга бараг байхгүй хаа. А импакт хүмүүс нь болохоор юм мэдрэмтгий хүмүүсээ тахгүй энерги мэдрэмтгий юм эмзэг энерги мэдрэмтгий хүмүүс. Энэ хүмүүс нь болохоор яг нөгөө ийм спонж шиг ийм нөгөө нэг порлон шиг ийм порлон уус ингээд өөртөө ингэж авдаг шиг ингээд хүмүүсийн энергийг өөртөө ингээд татаад авчдаг байхгүй юу? Магадгүй та тийм төрлийн хүн байх. А тийм учраас та нөгөө энерги алдаад өөр хүмүүс таны энерги ингээд сороод авчдаг гэсэн үг байхгүй юу? Энерги вампайрууд гэж бас байдаг. Тэр талаар багш нь дараа нь нөгөө дараагийн нэг хагас өдөр нэг том сэдэв болгоод ярина энергийн талаар энерги вампайр гэж юу гэдгийг яаж энерги хамгаалах вэ гэдэг. Тэгэхээр та тэгдэг бол нөгөө өөрийнхөө энергийг нөгөө хамгаалт сурах хэрэгтэй тий. Өөрийнхөө энергийг хамгаалснаар та бага ядардаг болно гэсэн үг шүү. Тий. За, багшаа хаяа зүгээр байж байгаа л өөлчих гээд өөртөө гомдоодч байгаа юм шиг дотроо байгаа зүйл үйлж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Тиймээс бүгдийг нь хүлээн зөвшөөрөх ёстой юу гинэ. Тий. Та бүгдийг нь хүлээн зөвшөөрөх ёстой. Учир нь хэм бол та ингээд дотроо ингээд гомдоод байна гэдэг чинь тэр гомдол тань дотор байгаа даахгүй. Тэр хүнээс ямар ч хамааралгүй гэсэн үг. Та тэр хүнийг уучлах гэдэг нь та тэр хүнийг уучлаад байгаа юм шиг байхгүй юу? Та өөрийгөө уучлаад байгаа байхгүй. Та энэ таны энэ дотор байгаа энэ гомдол харуулслыг та явуулж гин гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр таны дотор энэ гомдол харуулсал байгаа учраас та ингэж энийг мэдэрч байгаа. Та тэр хүнээс болж гомдол харуулсан мэдрээгүй таны дотор байгаа. Тийм учраас та өөрийгөө уучлах хэрэгтэй, гомдол харуулсаа тавьж явуулах хэрэгтэй. Тэгснээр та бүгдийг уучлалт сурнаа гэсэн үг шүү, тий. За, сүнснээ сэвэлтэ судлаад өөртөөгөө баймаар байгаач ажлаа бас хиймээр байдаг. Гэхдээ эго үнэндээ л дарагдсан болохоор ажлаа ихэд асар хүнд байна гинэ. Зүгээр дээ. Та одоо ингээд альва зүйл дээр нэг тийшээ хит туйшиж болохгүй те. Одоо би сүнсний сэрэлтийн замаар явж байгаа учраас эсвэл би гэгээсэн учраас ч юм уу би ийм байх хэвээр тийм байх хэвээр гэсэн одоо өөртөө цензуур ерөөсө тавьж болохгүй. Дээрээс нь та махан биений нөгөө амьдралаар амьдарч байгаа бид нар энэ махан биеийн дотор байгаа учраас бид нар материалын нийгэмд амьдарч байгаа учраас нийгэмтэйгээ зохицож амьдрах ёстой. Түүнээсээш би спиричуал замаар л явна. Надад энэ таны над би одоо нөгөө энэ махан биений одоо юу гэдэг ажил хийж бол ажил хийхгүй ч гэдэм үү те. Одоо тэгэж бол болохгүй шүү. Тхиим бол нөгөө туйлшраад нөгөө аливаа зүйл чинь баланстай байх хэрэгтэй байхгүй юу? Одоо таны махан бие, сүнсэн бие энэ хоёр чинь нийлжиж биднээс энэ сүнсний аялал бүтэж байгаа байхгүй юу? Одоо махан бие байхгүй бол бид нар өнөөдөр энэ ертөнцийн дээр энэ сүнсний аялал хийж чадахгүй шүү дээ, тийм үү? Тэгэхээр махан бие бас хайрлах хэрэгтэй. Дээрээс нь одоо энэ нийгмийн амьдарч байгаа энэ нийгэм биднээс хийх ёстой зүйлээ бид нар хийх ёстой. Тэгтээ баланстай хийх ёстой байхгүй одоо ингээд хийх юм а хийн. Тэгтээ мөн чанарыг мэдэж хийнэ л гэсэн үг байхгүй юу, тийм. Тэгэхээр нэг тал руугаа хит туйшиж болохгүй байх нь тийм. Багшаа би хоол идсэн ч идээгүй унтахад зүүд зүүдэлдэг дандаа зүүд сайхан бол хөнгөн зүүд онцгүй бол биеийн хүнд байдаг тэрийг хэлж өгөөч гинэ. Хоол идсэн ч идээгүй унтахад зүүдэлдэг. Хоол идсэн идээгүй унтахад зүүдэлдэг дандаа зүүд сайхан бол хөнгөн зүүд онцгүй бол зөв. Яг нөгөө хоол идэх идэхгүй зүү зүүдэлтэй нэг хамаатай ажиллах гэхдээ яг нөгөө хүний хоол идчихэд унтахаар ходоод ажиллаад нөгөө ходоод ажиллахаар сэтгэл санаа тайван бус болчихдог байхгүй. Тэгэхээр зүүд аюух орчтой. Зүү чинь нөгөө нэг бодлоос орж ирж байгаа шүү дээ. Ер нь бол бодол. Тэгэхээр
та угаасаа сайхан зүйлүүд бол таны бие чинь хөнгөн болч ирнэ. Яг бол тас сайхан энерги авч байгаа хгүй. Тэгэд муу зүйлүүд бол бие хүндэрч ядарсан сайн амраагүй болч ирнэ. Учир нь хэм бол тэгэд нөгөө муу зүйл чинь нөгөө муу энерги гэсэн үг хгүй. Тэ муу энергийг та мэдэрсэн учраас тий. Тэгэхээр таны дотор нөгөө эгоноос гарч ирж байгаа зүйлүүд шүү. Тийм учраас та нөгөө өөрийнхөө эгогоо одоо нөгөө нэг зөвөр тэжээх хэрэгтэй гэсэн. Одоо огт эгог байхгүй болгоно гэж байхгүй байхгүй юу? Яагаад гэвэл нөгөө бид нар энэ нийгэмд амьдарч байгаа энэ материалын нийгэмд амьдраа. Тэгээд дээрэс нь биднүүсийн энэ махан биеийг нөгөө эго майнд энэ оюун бодол чинь хамгаалж байгаа байхгүй юу? Одоо хамгаалах үүрэгтэй байхгүй энэ махан бие сүнсэн бие хоёрыг. Тийм учраас нөгөө бас бодол байх хэрэгтэй. Гэхдээ эго чинь зүв байх хэрэгтэй байхгүй юу? А түүнээс биш нөгөө биднүүсийн эго шин биднүүсийн сүнсэн биеийг хамгаалах үүрэгтэй болохоор ингээд айгаад ингээд дандаа юм бодоод байгаа байхгүй юу? А тэгээ бид нар одоо тэрэндээ зүгээр автчихад байгаа байхгүй юу? Тэр нөгөө эго доо автчихад ингээд контролдуулж эгоогоороо контролдуулж амьдраад байхгүй үгүй байхгүй юу? Бидний биднүүсийн сүнсэн бие эгоогоо контролдох хэрэгтэй байхгүй юу? Эго чинь биднүүсийн сүнсэн биений туслах байхгүй юу? Тэ? Тэгэхээр эгоогоо тэжээхдээ ингээд дандаа гоё хайраар тэжээж гараа гоё гоё юм үзэж харж гоё орчинд өөрийгөө байлгана тэ? Тийм байгаа шүү. За, би сахарын шижин өвчтэй ухамсар сэрэх буюу сүнс сэрүүл энэ өвчин идэрэх болов уу? Дэлхий дээр идэгсэн гэж сонсоогүй хүн төрлөختөн аргаа олоогүй л байна гэж юм. За. Сахарын шижин өвчин болвол үүлийн үрийн үрээр ирдэг өвчин. Тэгэхээр үүлийн үрийн үрээр ирсэн өвчнийг ангаах тийм боломж байхгүй. Яагаад бол та энийг туулах ёстой, энийг мэдрэх ёстой учраас тань дээр ирсэн байгаа. Тийм учраас та маш их залбирал үлдэх хэрэгтэй. Залбирал үлдэх нь ямар залбирал вэ гэхээр одоо миний хийсэн одоо энэ насандаа ганцхан биш шүү дээ. Таны урд наснууд ингээд тохиолдсон нүгэл бөөгнрүүд ингээд энэ биеийн дээр ч өвчин болоод ирсэн байгаа байхгүй. Тэрийг үүлийн үрийн өвчин гэдэг байхгүй. Тэгэхээр миний гим нүглийг цагаатгаж өгөөч бурхан тэнгэр минь те. Тэгээд мөн бусад амтан те амглан байх болтугай гэж та залбирал үлтгэсэн. Түүнээс чинь залбирал үлтгэхдээ миний чихэн шижин алга болоод өгөөч гэж залбирал үлтгэхгүй нэхэн шүү дээ. Тэг чи амар хуваачихсан юм болохгүй те. Тэгэхээр намааг уучлаарай. Бусдыг өршөөгөөч. Тэгж залбираарай. Залбирал шишгэн шижин, хор тавдар зэрэг энэ хүн төвчнүүдэд залбирлын аргаар залбирлын аргаар та өвчнөө эдгэж болно шүү. За. Тэгэрэгөө хэлсэн ч та залбирлын аргаар өвчнөө эдгэж болно гэсэн үг тийм үү? За, цагаан уул итгэхэр их хурдан даарад байхын хурдан дулаац хараг байгаа юу гэж байна. За, ер нь бол та нөгөө цагаан уул дотроо протеинээ сайн авч агараа. Протеин дөөфүүнд байгаа, нөгөө бинд байгаа, сой бинд байгаа тий. Одоо нөгөө протеинтэй ургамлуудаасаа идж агараа. Тэ, тэгснээр таны нөгөө протеин чинь дутаад ирэхлээр та даарж байна гэсэн үг шүү. Заа юу. Багшаа, ээжийн биенийг өвддгөө, ялангуяа сэтгэл зүй их докторгүй өөрийнхөө дүү нартайгаа уцаар ярьдаг. Тэднийхээ үзэл бодолд гэр бүлийн гурван гишүүнтэй тохируулах гээд үнгүүдүүлээд байгаа. Ээжтэй яаж туслах зүгээр болоо, бүр хөдөө байгаа болохоор би 21 бяцлалд явж ирсэн. Амар амгалан болж байгаа. Бас их тайван гоё итгэлтэй болж байна. Багштай их баярлаа. Тантай уулзсантай үнэхээр таалагч байгаа шүү гинэ. Баярлаа. Чулуун цэцгээд багш нь ч гэсэн тантай уулзсандаа таалагч байна. Тэгээд та ээжтэй тусламаар байгаа бол ээжтэй энэ нууц цэцэрлэг хичээлээ санал болгоорой. Мөн өөрийнхөө сурсан ямиг ээжтэй хэлж ойлгуулж агараа. Аа тэгээд ээд тань ойлгохгүй байх юм бол заавал та одоо шахах хэрэггүй. Яагаад гэвэл би түрүү хэлсэн хүн сонсох хэвээр амал сонсох цагтаа сонсдог, хүнд ирэх хэвээр амал ирэх цагтаа л ирдэг. Хүн өөр өөрийн гэсэн замаар амьдардаг. Танаа ээж байна уу, аав байна уу, дүү байна уу, хүүхэд байна уу, бүгд өөрсдийн гэсэн сүнсэн биетэй сүнсэн биенүүд ахгүй өөрсдийн гэсэн замтай.
Тэгэхээр тэр замаараа явж идэг учраас одоо танаа ээж чи тань амьдрал яг тань шиг байх албагүй л гэсэн үг байна. Таны хүүхдийн амьдрал юм уу эсвэл бодол яг тань шиг байх албагүй яг одоогийн байдлаар тийм учраас тэдэнд сайн сайхны өрөө таны хамгийн сайн ээж чадах юм бол залбирах тийм ээж ха төлөө. Ээж минь сайн сайхан яваасаа, ээж минь ухаараасаа, ээж минь ирүүлжээсэ гэж залбираарай. За. Зүуд бодлооч болно бас цаанаас өвөгдөөцсөн сүнс альва юмнаас хамгаалах гэж зүудэнд орж ирдэг гэж би нэг бөө хүнээ сонсож байсан энэ талаар гинэ. Аа за. Байж болно тий. Одоо таны зүудэнд биелсэн шүү дээ. Зүуд гэсэн дотор хоёр төрлөөтэй. Нэг нь таны сүнсэн биенээс нэг нь нөгөө ухамсараас ирж байгаа зүуд, нөгөөт ирж байгаа мессеж, нөгөөт нь болохоор бодлоос гарч ирж байгаа зүуд. Ихэнх зүуднууд бодлоос гарч ирдэг. Өвөг дээдсийн сүнснээс мессеж ирж байгаа. Мессежүүд ирж болно, зүудэр ирж болно тий. Энэ өвөг дээдсээс ирсэн мессеж миний сүнсэн биенээс ирж байгаа мессеж гэдэг та өөрөө мэдэрнэ тий. Зүуднуудаас ялгана гэсэн үг байхгүй. Тэгэхээр заримдаа та ингэж сэрчээд нэг гой зүгтэлсэн. Тэгээ зүудээс санах гэх нэг санагддаггүй шүү дээ. Тэгэхээр та тэр мессежийг авах болоог байна л гэсэн үг байхгүй. Яг бол нөө та яг зөв цагта тэр мессеж чинь тань дээр ирнэ. Тийм учраас амар яарал би ингээл мэдмээр энэ өвөг дээдс минь надад хариу явуулаач би яах ёстой вүлээ би ингэх ёстой л өгч яарах юусоо хэрэггүй яарал даарна гэдэг чинь тэ та зүгээр л одоо цагтаа оршил амьдралын сайхныг мэдрээд явж ятал таны явах цаг өөрө хандан шүү тэ яг сэрсэн үү эсвэл сэрч байгаа гэдэг яаж мэдэх вэ махан хоол огт идэж чадахгүй болсон байгаа гинэ за ер нь бол та эргэлзэж байгаа бол тэ эргэлзэж байгаа бол та бүрэн сэрээг байна гэсэн үг тэ тэгэхээр эргэлзээ тань байхгүй болсон цагта яг би бүрэн сэрсэн байна гэдгийг мэдэрэн шүү заа ёо махан хоол идэхгүй байгаа бол сайн байна тэгтээ зарим одоо гэгэрсэн хүмүүс махан хоол иддэг одоо жишээ нь Эккхарт Толле гэдэг энэ номыг бичсэн англ гэгэрсэн багш бол махан хоол иддэг энэ хүн энийг тайлбарлахдаа энэ бол зөвхөн миний нүс сүнстэй махан сүнс одоо махан биеийн хоёрын хоорондоо нөгөө хамаарлах үүж энэ хүүзээд тэгээд миний энэ махан биений амьдрал бол миний сүнсний хөвчлөлтөд хамаарлах үүж бас үздэг тий Тэгтээ ерөнхийдөө бол нөгөө махан хоол огт идэхгүй байсан бол зүгээр та огт идэхгүй идэж чадахгүй байгаа шалтгаан магадгүй та урд насанда урд төрөлтөө цагаа хоолтон байсан хүн байхгүй. Тэгэхээр энэ насанда ингээд өөрийнхөө замаар явах гээд байхгүй урд нь яаж амьдарч ирсэн замаараа тий. Тэгэхээр сайн байна шүү. Харин тийм ээ би эмзэг мэдрэмтгий чи хийж байгаа их сайн илж байна. Би сүүлийн 10 жил өөртөө ажиллаж өөрийгөө таньж явнаа. Бас сүнс маань сэрчсэн сүнсний хөгжил хийж л явнаа гэж байна. Сайн байна те сүнсний хөгжлөө сайгаарэ. Таны сүнсний хөгжлийн сурах замдалт нь амжилтыг хүсэе өрөөё. За. Багшаа хагасаа өдрийн лайвыг хүлээдэг болсон. Шиний 15 бидэнд хэрхэн нөлөөлдөг вэ багшаа уржигдэр өөрийн мэдлэлгүй бясалгаа хийсэн гэж байна. За шиний 15 гэдэг нөгөө одоо энэ сайн өдрүүд гэж зурхаагаар нөгөө сайн өдрүүд ярьдаг тий. Та сайн өдөр гэж итгэж байгаа учраас маш их сайн зүйлүүд болдог тэр өдөр. Тэгэхээр сайн өдрүүдтэй та одоо шиний 15 тий одоо сайн бусад сайн өдрүүдтэй сайхан гоё бясалгал хийгээд гоё залбир төгөлж болно. Олон хүмүүс ихтгэл өмчлөлтэй байдаг учраас баггүй юу тий. Сүнсний хувьд бол нөгөө сайн өдөр муу өдөр гэж байхгүй шүү дээ тий. Сүнсний хувьд бол цаг хугацааш гэж байхгүй. Тий. Тийм шүү. За. За нэг зүйлийг би баян зүйлээ тэрийг дахин дахин зүудлэхээрээ одоо ингэн тэгнэ гээд мэдрээд байдаг. Тэгэхдээ нэг биш нилээ хідэн зүуд. Энэ ямар учиртай вэ гэж байна. За
За магадгүй энэ олон нэг зүүдийг олон дахин зүүүлээд байгаа бол энэ магадгүй танд жинхэнэ дэлхийн ертөнцийн өвөг дээдсээс тань ирж байгаа мессеж байх магадлалтай учраас та тунгааж бодож үзээрэй. Сайн байна уу? За, ингээд 2 цаг одоо болсон байна. Багш нь хагас өдөр болгон 2 цаг лайва хийж ахаар төлөвлөсөн байгаа. Цагаа төлөвлөсөн байгаа. Эхний нэг цагт нь лект одоо өөрийнхөө талаасаа яриад, тэгээ дараагийн 2 цагт нь та бүхнийхээ асуултанд хариулах тий. Одоо ингээд энийгээ өндөрлөх төгчөө. За, хамгийн сүүлийн асуултандаа хариулаад хэдүүлээ лайв унтраая. За, багшаа юунд ч автахгүй өөрөөрөө явж байх үед заавал өөртөө автуулах гээд өөрийг нь хайрласаа гээд надаас салахгүй байгаа хүнтэй таарвал яаж гомдоолгүй эвтэйхэн холдож чадах вэ гэж юм тий. Аха. Айгу зөв асуулт энэ. Иймэрхүү асуудал бол энэ маш их гардаг. Одоо учир нь хэм бол та одоо бусдаас хайрыг нэхэх хэрэггүй байхгүй юу? Яагад гэвэл тэр хайр чинь танаас өөрөөс гарч идэх учраас хин нэг нь таныг үнэхээр хайрлуулмаар санагдчих байвал тэр хайр таны дотор байгаа тий. Тэгээд танаас ингээд салахгүй байгаа гэдэг нь юу гэсэн үү? Багш нь сайлахгүй салахгүй байгаа гэдэг нь хэрвээ та салъя л гэвэл тэгэл сална шүү дээ тий. Тэгэхээр тэр салахгүй байгаа гэдэг зүйл нь бол багш нь сайн ойлгохгүй байна. Салъя гэх юм бол та тэгээ сална шүү дээ. Холбоогоо таслана. Тэгээ өөрт нь нөгөө тайлбарлаж хэлж өгөн тийм үү? Өөрөө та айгүй зүгээр тайлбарлаж хэлэх хэрэгтэй байхгүй юу? Одоо би ийм байдалтай байна. Миний байдал ийм байна. Тэгээд юу лээ? Би танд хайртай. Тэг бид бүгдээрээ нэгэндээ хайртай шүү дээ. Бид таньдаг танихгүй хүн ш байдгүй байхгүй юу? Бид нар бүгд хайр инрэл болохоор бид нар бүгд гэрлэн бий болохоор бид бүгд нэгнээс хамааралтай учраас бид бүгд нэг нэгэндээ хайртай тий. Тэгэхээр тэр хүнээс ингээд тэр хүнийг хайрлахгүй байгаа юм биш шүү тий. Гэхдээ бид тэрийг явах зам нэг биш юм байна гэдгээ л та ойлгуулаарай. Явах зам нэг биш хүмүүс байдаг тий. Тэгэж ойлгуулад та яваа. Тэгээд тэр хүн салахгүй ингээд хүн наалдаад байна гэж байхгүй байх аа. Тий. За, ингээд энэ удаагийн лайва дуусъя. Тэгээд багштайгаа хамт өнөөдөр байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн хагас өдрийн 12 цагаас дараагийн лайваараа уулзцай. Тэгээд өнөөдрийн лайв та бүхэнд маань таалагдсан байхаа гэж бодож байна. Маш их баярлалаа. Ингээд дараагийн хагасанд уулзцай. Намасте.